Амралтын өдрийн мэндийг хүргэе үзэгчдээ. 7 хоног бүрийн яг л энэ цагт та бүхэнд хүрдэг Санчир гарагийн зочин нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаараа бид Монгол улсад телевизийн салбар үүсч хөгжсөний айлбар хоймортой зурагт байршуулсны 51 жилийн ойц зориулан бэлтгэсэн юм а. Тогоос 51 жилийн өмнөх энэл өдрүүдэд Монголын ард түмэн бид ертөнцийг олон өнгөөр харж бас сонсох боломжтой болсон юм а. Түүхэн энэл замналд өөрийн хувь нэмрээ оруулсан, одоо ч оруулж байгаа ирээдүйд ч оруулах нэгэн онцгой эрхмийг бид Санчир гарагтаа урьсан юм. Энэ хүн бол зохиолч, сэтгүүлч, найруулагч, нийтлэгч, дорч хамдын төр мөнх. Кино урлаг, хэвлэл мэдээлэл, ном зохиол, дуу хөгжим гээд олон зүйлийн талаар сонирхолтой ярилцлага өрнүүлсэн Санчир гарагийн дугаарыг хүлээн авч эзнэ. Өдрийн мэнд. Сайхан амарч байна. Сайхан. Энэ жил бас цагаагаар их сайхан. Гэхдээ арай эрт намар болчихоо. Тийм зүгээр яг 4 биш 5 үйлрэлтэй болсон юм уу гэж бодогдсон шүү дээ. Бороод тасрахгүй болохоор. Тантай холбогдоод ер нь бол их олоход их амархан. Facebook дээр байх байдаг болохоор олоход их амархан юм байлаа. Тэгээд хамгийн ихний асуулт гэхээр Нохон орон гээд маш амжилттай кино хийгээд тэрний араас сүүлд гарсан хит хитэн амжилттай кино. Ер нь кино зохиол болгон тань яг гарсан тохиолдолд бол маш амжилттай явдаг. Ер нь сүүлийн үед яагаад кино зохиол руу орохоо болчихвоо? Тэг яг нохоор ч одоо 30 жилийн өмнө болох гэдэг шүү дээ. 98 онд дэлхийн 23 шагнал болсон тийм. Тэгээ нөгөө нэг юу гэдэг вэ? Авраг болох хэцүү, аврагыг хамгаалах бүр хэцүү гэж тийм. Тэгээ яг кино бол хамгийн азгүй урлаг л да. Ягаад гэвэл мөнгнөөс шууд хамааралтай. Мөнгө ээж ижил кино болно. Тийм болохоор зэрэг л одоо нөгөө мөнгө нь олдож өгөхгүй. Тэгэл сүлдээ үндсэндээ ном руу орцсон л гэж л ойлгож байна л да. Хамгийн их сонирхол татсан зүйл бол яхаа аргагүй таны Нохон орон гэдэг энэ кино маань дэлхийн 23 шагналыг авсан. Тэгсэн чинь 23 шагнал авахад таныг магтсан хүн байгаагүй гэсэн. Тэг яг одоо нэрнээс л болсон байх л. Үзээгүй байж л хүмүүс чинь шоугддаг шүү дээ. Тэгээд л нэг тэгсэн ер нь. Тэгээ одоо муу нэртэй л болсон шүү дээ. Өөрөө нэг юм байхгүй. Тэгээ кино хийхээ болчлоор магадгүй бас нэг үзэгчдийн шүүмжлэл нөхөрсөн болов уу гэж хардаад байсан юм л. Яг кино хийхэд нэг олон мөнгө төрөөс асуудалтай болохоор өдөө болтлоо гэхдээ юм ийсэн гоо. Ганц нэг киноны зохиол бичсэн л дээ. Бодлын олгоо ажиллаар дмаа. За тэгээд бас нэг хүүхдийн кино тэгээд нэг 3-4 кино зохиол хийхдээ тэр нь яг кино болсон л доо. Тийм. Гэхдээ яг жоохон томхон хэмжээний юм хийж хийхээ зэрэгэл нөгөө мөнгө цаасна байхгүй учраас л ерөн сүлдээ ерөн за ер нь ингэж суухаар яг надад бичсэн кино олон нэлээд хэдэн кино зохиол бий л дээ. Бараг 7-8 ч юм байна. Тэгээд хэдэн их өндөр үнэтэй болчоор жишээ нь юм байгаа юм л да. Америкт зургийг авах хэрэгтэй болно гэх мэт. Тэгэл ном руу орсон. Нөгөөдөлгөө ер нь ном болгоё гэсэн бодолтой л сууж байгаа л. Яг одоо кино хийгээд тэгэхээр төсөн мөнгнөөс ахуулаад хүндрэлтэй асуудлууд олон байна гэдэг. Эдгээр яг тулгарч байгаа асуудлуудаа зохицуулах боломжийг нь эрэлхийлж үзсэн. Эрэлхийлээд тэгээд за киногоо болиё гэдэг шийдэлд хүрчихсэн. Болиё гэдэг нь ч одоо хаашаа шимтэй. Тэгээд одоо болохгүй байгаа зүйлийг чинь мөнгөийг олох гэдэг нь шүү дээ. Тийм ээ. Одоо ер нь дэлхийн киноны зарчим бол нэг 4 саяас доош төсөвтэй бол бага төсөвтэй гэдэг. Тэгээд 10 гэл тэгээд дэше 20 30 40 гэл явцдаг ийм юм шүү дээ. Манайх шиг ийм бижиг хүнтэй газар хүн зүйтэй газар тэгээд хаанаас тэр мөнгө босох вэ тийм. Хуучин бол яг соёлын яам гэж байсан. Тийм болохоор зэрэг соёлын яам л одоо энэ одоо бидний одоо болтож байгаа кинонууд чинь төсөв гаргаж хийж илээ шүү дээ. Улс продюсер нь байсан л байхгүй. Тэгээ одоо хувийн хвшил тэгээд бүх юм хувь руу орчихвол биш чинь тэгээд тэрий чинь хэн тэгж шатахыг бодоход тийм. Тэр утгаараа л яг гадна дотноос гадныхантай хамтрах байх л бодолтой л тийм л байдалтай бидний болтол байж л. Ер нь таны кинонуудыг харж байхад дандаа тийм амьдралын ямарваа нэгэн зүйлийг ингэж гаргаж ирдэг те одоо илүү адармаатай болгодог гэх юм уу да тий киног илүү сонирхолтой болгодог тийм зохиолууд байдаг. Тэр санаанууд хаанаас гарч ирдэг юм бэ? Тий яг ерөн зүгээр би ингэж боддоо шүү дээ. Сүүлийн үед яг кино зохиолч тэр ер нь уран зохиол номч гэсэн бичээд байгаагийн ер нь хүн амьдралынхаа бүх юмуудыг зөв монтажлах юм уу гэж боддог шүү дээ. Бодогддог байхгүй. Үнэн бодит юм бас. Хуучны одоо Лодо Домбгой тэргээл Вангой тэргээл том зохиолчдын бүтээлүүд чинь дандаа үнэн бодит юмуудыг авсан байгаа шүү дээ. Одоо чиний амьдралаас нэг хэсгийг тий одоо өөр нэг хүний амьдралаас нэг хэсгийг миний амьдралаас нэг хэсгийг аваад ивэн болж нэг шугамд оруулж монтажлж ийн л гэж би ойлгоод байгаа шүү дээ. Зүгээр яагаад одоо жишээ нь би энэ миний мэдгч өнкө батлага гэдэг нэг бахан сүлд нэлээ төмний нэг гэдэг нэг цуврал хөргөд бичээд шүү дээ. Тэгэхээр энэ яагаад бичээд нэхэр нэгдүгээр миний ажилтай сэтгүүлчтэйгээ ихтэй ойр тийм ээ.
бодит юм. Үний юм учраас. Тэгээ тэрийг нөгөө нэг кино зохиолынхаа нөгөө чадахгүй мөнгө олдохгүй байгаад байгаа кино зохиолынхаа хэлээр чих юм уу да тийм маяг руу оруулж бичээд байгаа юм л да. Ер нь зүгээр сүүлийн үед ер нь ганц манайд ч биш дэлхийд дээр жоохон баримтат төрлийн одоо номнууд их нэлээд тийм их дэлгэцтэй боллоо шүү дээ тийм. Нэг эсвэл нэг тийм улаан цагаан үлгэрийн юм бичдэг тийм ээ. Одоо Harry Potter мотор гэдэг тийм ээ. Тэгэхээр эдний бүгдийн хооронд нэг левин олж ялсан маан таачлаад байгаа юм бол даал гэж л ойлгоод байгаа шүү дээ. Тэгээ яалтчгүй нөгөө амьдралын эрхээр л ном руу л очих бол яваад байна л да. Яг кино урлаг хөгжөд байгаа гэдэг яриа байгаад байгаа тийм. Маш олон кинонууд шийдэлээ дараалал нээлттэй хийгээл Монгол кино. Тэр одоо гарч байгаа кинонуудыг та юу гэж боддог? Маш олон кино одоо бараг сард 2-3 кино нээлттэй. Яг нь энэ сайн л да ингээд гараад байна. Гэхдээ эн чинь бас л нөгөө нэг төсвөө айгаа баг жижигхэн төсвөр хийдэг. Ганц 200 сая төгрөгөөр хийн. Тэгэл ингээд ихээр зэгчэнд олигтой юм болж ихгүй байгаа. Нэг кастинг кино гэдэг тийм. Тэгээд нэг л тэгээ гадны киног дуурайж хийцгээгээд ах шиг байна л да. Бид нар бол өөрийгөө хийх хэрэгтэй шүү дээ. Уг нь бол тэгэхээр нэг ягаад энэ тэр байдаг ш. Тэрхүү маягийн кино гэдэг одоо ярьж байгааг сонсоход тэгээд зохиол дээр ажилладаг уу? Зохиолд мөнгө харамлцахдаг тийм. Тэгэл их олон золон биелдэг. Гэтэ яг л ер нь оргууд орол охинтой хичээр хийгдэл байгаа л да. Гэтэ яг ингээд нэг ажил торж үлдэх юм гэдэг асуудал ч хэцүү шүү дээ. Одоо яхаа гараад нэг хэдэн төгрөг болоод зурц муртай гараад хүмүүс үздэг юм аа гэхэд хэдэн жилийн дараа байх уугүй юу тий. Гэтэл айл социализм үеийн кинод одоо болтол үзээлээ шүү дээ. Байгаа л шүү дээ. Тэгэхээр энийг шалгарал цаг хугацааг аль нь давж үлдэх үү гэдэг л ер нь ихэнх нь үлдэхгүй шүү дээ. Одоо энэ хийж байгаа кинод бол 90% нь үлдэхгүй шүү. Нэг нэвтрүүлэг шиг л юм хийгээд байх юм шүү дээ. Ер нь хараад байхдаа. Яг таны хэлдгээр нөгөө сэтгүүл зүйн салбарт ажиллаж исэн нь бол бас их нөлөөлөд ах шиг байна бичгээд тийм ээ. Тийм. Тэгээд зохиол дээрээсээ ажилддаг. Зохиолоос өөрсдөө бараг буу халж байгаа. Тэгээд ингээд болчих. Ягаад нөгөө тэр шиг гэдэг яг гадны кинод яриад байдаг. Өг нь бол амьдралаас кино гарах хэрэгтэй болохоос нэг киноноос нөгөө кино хуулаад тэгээ олигтой болохгүй шүү. Тэгээд худлаа юмуд гараад байдаг тийм. Тэгээд баян хүн гэхээр яг хондог өндөр гоё хаустай амар гоё машинтай тэгээд ус уцсан хүн амар Гон астманат үзэг байдал. Тэгээд тэр чинь худлаа юм болоод байна л да. Басар гэдэг нэг нохой байж. Тэрээр золбон нохтын л нэг. Тэр хизээч ингэж золборч гудамжинд амьдрахыг хүсэж байсан. Хүний дэргэд хүнтэй зүг байхыг л хүсэж байл. Ундаан баатрын золбон нохтыг үзэн ядна. Тэднээс халдвар төвчин гарна. Шүнжин уццааж амар заяа үзүүлэхгүй. Гэвч тэд нохой алж зүрхэлдэггүй. Яагаад гэвэл нохой хүний нөхөр. Тэгэхээр нохой олно гэдэг үгсшгүй нэг үл. Нохойн орон. Нэрнээсээ л анхаарал татхууц энэ уран бүтээл 1998 онд мэдээлж байжээ. Тус киног зохиолч найруулагч Төрмөнх, Бельгийн Ван улсын найруулагч Питер Бронсонстай хамтран бүтээсэн юм. Нохойн орон уран сайхны кино арт хаус төрлийн кино бөгөөд хүн төрлийг олж төрхийг хүсээгүй нохойн тухай өгүүлдэг юм а. Над дүүх 7 шалтгаан хэрэгтэй. Энэ гайхамшигтай шүлэг байдгийн. Энэ шүлгийн зохиолч нь модернист яруу найрагч галсан сүх. Энэ шүлгээр Бельгийн кино найруулагч Питер Броснан манай нэрт яруу найрагч, сэтгүүлч, зохиолч, кино найруулагч Дор Сундын Төрмөнх ахын бичсэн Нохойн орон гэж кино эхэлдэг. За энэ үнэхээр өвөрмөц кино. Бусад кинонууд Мосфильм ч гэдэг юм уу эсвэл Columbia Pictures үзүүлж байна гэж гардаг. Тэрийг үзэх болгонд юун тухай өгүүлэх нь бараг тодорхой байдаг. Харин Нохойн орон кино эхлэхэд юун тухай өгүүлэх нь ойлгогддоггүй. Нэг, хоёр, 3, 4, 5, 6, 7 надад өөхөх 7
долоон шалтгаан хэрэгтэй нам өндрийн хүйтэн үцгэлэн сорнцон татвал нэг л юр усын шүлэг бичих эрчим хүч тесэрч гарахгүй бол улаан шаргал үүрийн туяаг хармаар санагдвал оргол болоод мемний амтыг үзмээргүй санагдвал харь гаригийн хөлгийн дохоо хизээнэгтэй зүүдлэгдвэл хэн нэгний зохиосон деваажин сонирхолтой санагдвал хинч зохиогоогүй энэ тамийн амьдралаас зогтох хүсэл төрвөл 1 2 3 4 5 6 7 надад амьдрах 7 шалтгаан хэрэгтэй нам өндрийн хүйтэн үцгэлэн сорнцон татахгүй улаан шаргал үүрэн туяаг хармаар санагдвал уул болоод мэмний амт болоод өнгийг үзмээр санагдвал харь гаригийн хөлгийн дохоо хизээнэгтэй зүүдлэгдэхгүй бол хэн нэгний зохиосон деваажин сонирхолгүй санагдвал хинч зохиогоогүй энэ тамийн амьдралаас зогтох хүсэл төрөхгүй бол 1 2 3 4 5 6 700 жил намайг хизээч хаач гисэн харж болно. Би байна. Би байхгүй. Арт хаус кино бол ер нь ямар нэгэн олон нийтэд зориулагдаагүй, арилжааны шинж чанарыг агуулаагүй. Тэгээд дээрэс нь нэг тийм касын орлогын хойноос хөөцөлдөөд байдаг бүтээл бол биш юм аа. Энэ кино арт хаус кинонууд ихэвчлэн үндэсний цөөнх, эсвэл бэлгийн цөөнх, үгүй бол зөвхөн оюунлаг, сэхэтэнлэг хүмүүс зориулсан, тэдний тархийг ажилуулсан, бүр ингээд тархиныхын хүч чадлыг шавхсан, үзсний дараагаар тэр дор нь мартагддаг биш, сарын дараа мартагддаг биш, хэдэн 10 жилийн дараа эргэж санагдахаар юм үлдээдгээр их онцлогтой бүтээлүүд байдаг юм. Арт хаус төрлийн кино нь олон нийт буюу масст зориулагдаагүй гэж уран бүтээлчид онцолдог. Энэ төрлийн кинонууд нь их ихтэй арилжааны бус, хувь хүний эсвэл зарим жижиг кино студийн хийсэн кинонуудыг дотроо агуулдаг. Кино шүүмжлэгчид ихэнхдээ арт хаус төрлийн киног нийгмийн реализм, найруулагчийн дүрслэл, дөрүүдийн мэдрэмж болон бодол санаа дээр төвлөрүүлдэг бөгөөд үйл явдлын эргэлтэд ач холбогдол өгдөггүй гэж тайлбарладаг байна. Сэдв бол их өвөрмөц. Хүний амьдрал тасралтгүй гэдгийг өгүүлдэг. Тэгэхээр зэрэг Төрмөн хахын хийсэн нохоо орон кино бол тийм гүн ухаанлаг, философик гайхамшигтай кино. Би энэ ч чагнал энэ төр ярихгүй. Их олон шагнал орсон. Энэ киног үзнэ гэдэг бол тэр үзсэн үзэгчд тэр чигээрээ шагнал болж болохоор тийм мундаг бүтээл юм а гэдгийг хэлмээр байна. Нохон орон уран сайхны кино олон улсын томоохон кино наадмаас 23 шагналыг авсан. Тухайлбал Ньюоны олон улсын кино наадмын Гран-при, Венецийн кино наадам, Торонтогийн олон улсын кино наадам, Ванкуверийн кино наадам, Карлови Вари олон улсын кино наадам, Берлин, Бусан, Сан Паулогийн олон улсын кино наадмуудаас тус шилдэг гэсэн шагналуудыг хүртэж байжээ. Таны бавар цэгмэн дээр нийтэлжсэн соёлын амгүй Монгол улс гэдэг нийтлэлийг уншиж байхад бид нар гидсэндээ идэх хоолтой мөртлөө толгойдоо тархиндаа идэх хоолгүй болчихжээ. Тэгэхээр яхааргүй кино бол бас нөгөө соёнгийг ирүүлэх гэдэг тал дээр ард түмнийг зөв сайхан зүйл уриалах гэдэг тал дээр илүүтэйгээр хүнд хүрдэг ийм зүйл юм болов уу гэж бодож байна. Зөв яг манайх бол киногоор бол жишээ түүхэн киногоор одоо Монгол юугаараа баян түүгээрээ дайлаа шүү дээ. Бидэнд бол дайлах юм бол түүх шүү дээ. Тэгээ Монголын түүх бол ганцхан Монголын түүх ерөөсөй бичигддэггүй, хийгддэггүй. Олон улсын түүх болчдөг. Заавал орно, Орос заавал орно. За тэгээ төвд манж нийтрийг л явна шүү дээ, тий.
Тэгээд дэлхийн эзэс ингээд явахаар бүрд зам алдсан юм болно шүү дээ. Тэгэхээр энэ чинь хамгийн өндөр төсөвтэй кино дотор хамгийн өндөр төсөвтэй түүхэн кино шүү дээ. Тийм болохоор зэрэг бол нөгөө л мөнгөтэй холбоотой л гацчихад байгаа юм л дээ. Соёлын яам гэж юм одоо нэг саяхан нэг байгуулагдаад яваас нэг жил болсон үгүй байхгүй болчихлоо шүү дээ. Тэгэхээр нэг энэ зүйл хамааралтай юм л да. Тэгээд ингээ яхаар бас л нөгөө улс төр зөөхгүй л ингээд 92 оноос хойш л одоо нэг энэ 76 хүн мэддэг болчихсон. Нэг хүн биш. Тэгээ энэс л бүх юм үүсэлтэй юм шиг л санагдаад байгаа шүү дээ. Гадны юм л үзэж шүү бид нар. Тэгээ ядгүй хүүхдийн кино. Одоо нөгөө Harry Potter мотор юу гэдгийг тэгэл Peppa Pig Meg гэл ийм юм үздэг л. Тэгэхээр нэг national branding гэж нэг зүйл байгаа маа. Үндэсний тийм ээ. Тэгээ энийг л одоо бас Монголыг дээш нь татах хамгийн гол зүйл энэ л байх хэрэгтэй л доо. Юугээрээ бид нар брэнд болох уу гэдэг. Тэгэхээр түүхэл яриа шүү дээ. Хамгийн гол нь түүхтэй байна гэдэг бол их гоё л доо. Тэгэхээр манайх бол астар том түүхтэй. Тийм болохоор зэрэг түүхэн сэдвэрүүл ер нь явуул манай Монголын үндэсний брендингийг бий болгох гол юм юм болов. Тэгээ энд мэдээж хэрэг кино их нөлөөлнө. Яг л ном унших нь багассан учраас кино үзчихдэг. Тэгэл гадны юм үзсээр бол одоо харалт солонгос маягийн кино үзсээр бол солонгос сургууль маягийн хүмүүс болж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бас нөгөө бодлого байхгүй бол бас нэг л айл та. Одоо хийж байгаа ажлууд юу вэ? Ном зохиол, кино зохиол. Кино бол би тэр нэг хэлсэн нэг мөнгө хамаартай гэдэг. Гэхдээ яг зүгээр энэ одоо ерөнхийдөө бодлого өтөр чинь одоо ч яг л хуучин найз шиг. Гэхдээ яг би нэг оронтооны бус туслах гэдэг нэг тий нэг үнэмлэхтэй тэгээд ордон ордог хөнөлтөө цалин байхгүй. Тэгээ яг нөгөө унайстай тусалчих гээл. Тэгээ манайчдаа яг сонирчтой яг одоо хуучин шиг одоо ингээл чатаар ингээд үргэлж хоронтой холбоотой яг л ингээл байдалтай. Тэгээ тулгаас л би зүгээр ганц л юм гойсон. Ерөнхийдөө ч болсон дараагаар асууж ирсэн төрөө ер нь чи ямар гэдэг. Гэхдээ өгшин чинь аюул олон жил кино хийнэ гэж бодлоо мөрөдлөө тэгээ мөнгөн шалтахгүй юм тэгэл ингээл баахан зохиолч билэн бай. Яг гадаад улсуудтай хамтарсан кино мэнэ хийх талын юм бодооч хэл гэж л ярьсан тгийл гэсэн л дээ. Ямар нэгэн тийм л дэмжлэгтэй гадна дотныхантай хамтарч ажил хийхгүй бол кино чих зоронтой шүү дээ. Одоо Питер Бросенс гэдэг надтай хоорон хийсэн нөхөр хамгийн анхны кино манерийн кино шүү дээ. Тэрийг анхны кино. Тэрнээс хойш манер 8 кино хийчлаа тий. Тэгээд хамгийн бага төсөвтэй кино чинь 4-5 сая доллар шүү дээ. Тэгэл 10-аас дээш болохоор дунд төсөвтэй тэгээд 20-30-аас дээш болохоор зэрэг их болоо явчихна тий. Тэгэхээр тэр чинь Манайст одоо 4 сая доллараар кино хийлгдэг тийм усан тэнийг Монгол улсад хинч байхгүй шүү дээ тийм шүү дээ. Тэгэхээр яхаа гадныхантай хамтарсан кино бол ер нь их зүгээр л яг бол хоёр улсад гарч яана, хоёр улс хамтруул тийм. Хоёр том зах дээр гарч яана гэсэн үг шүү дээ. Манайд бол хэцүү шүү дээ. 3 сая хүнтэй орон тэгээд манайх чинь нэг тийм кино театрт очиж кино үздэг тийм соёл нь бас жоохон бага тийм. Америкт нар шиг биш шүү дээ тийм. Улс болгон яг өөрсдийнхөө бас саншил зан бүлийг сурталчилсан чиглэлийн кино төрөх юм бол мэдээж бас яг нэг зүгээр Холливуд гэдэг Холливуд ч адилхан шүү дээ. Маш их Америкийн туг гардаг. Дандаа патриот гэдэггүй хийгддэг тийм ээ. Жишээ нь тэр Америкийн тугийг санаатай болон санамсаргүй байдлаар хэдэн удаа оруулаад иргээд мөнгө өгдөг гэх мэт юм тийм ээ. Чи бодлогогүй орн бас биш байхгүй бодлоготой шүү дээ. Тэгээ дандаа л Америк л том тийм Шварценеггер одоо юу байдгийг тийм тэгэл Баатар Америк л том гэсэн тийм бол тож явж байгаа шүү дээ. Тэгэхээр бас нэг бид нар бол жоохон бас л нэг жоохон бодлогогүй бол болчихвол тэгээд дураараа л хийгээл байгаа. Нөгөө солонгос кинонууд чинь бүр цаанаас бараг хөөлтэй байдаг гэсэн яг киноныхаа хэдэн хувийг нь заавал үндэсний хоолыг оруулсан байдаг ч юм. Нөгөө national branding гэдэг юм л та тийм. Танд бас тэгвэл нилээдгүй зохиол кино зохиолууд бол байгаа гэсэн тийм. Тэгэхээр тэдгээр бол бүгд түүхэн сэдвтэй. Гэхдээ янз бүрийн юм уу байгаа. Нилээд хэдэн кино зохиол би л дээ. Яг одоо төрөвчөөс ном болгож явж байна. Тэгээд ном болч ер нь зөвөр ном руу яг орсон ихээр ном болчиход гарцсан байхад тэр нь сүүлдээ кино болж болно шүү дээ. Ерөнхийдөө анзаардаггүй та нар хамгийн сайн кино дандаа best on novel гэсэн дандаа нэг тийм арманаас авсан кинод байгаа шүү дээ. Арман чинь том зузаан. Тийм. Яг кино бол ерөөсөө 100 хуудас шүү дээ. 100 минут бол 100 хуудас. 1 минут 1 хуудас гэж явдаг. Тэгэхээр зэрэг одоо загалмайлс эцэгч вэ, юу ч вэ. Адилхан 100 хуудас.
Аристотелийн туйрал зүйдэ хүндэн тавьсан зохиолын эхлэл өрнөл төгсгөлийн тухай сонгодог сургаалт суурилсан Сид Филдийн парадигм өдгөө зөвхөн Холливуд төдийгүй дэлхийд дахны кино зохиолын бичлэгийн үндсэн хэлбэр болон төлөвшин тогтжээ. Кино зохиолын гүрүү Сид Филд кино зохиолын үндэс номдоо кино зохиол бичих явцыг шатрын хөлөгтөө адилтгасан нь бий. Түүний санааг энгийнээр тайлбарлавал шатар ямар ч материалаар ямар ч хэлбэр дүрстэй хийгдэж болно. Гэвч хамгийн гол нь даам шиг хоорондоо ив ижилхэн байж болохгүй. Басхуу тоглогчид тохиролцсны үндсэн дээр зарим зарчмыг өөрчилж болгоч шатрын хөлгийг бүхэлд нь өөрчиж болохгүй хэмээн тусгасан байдаг. Үүний адил кино зохиол бичих явцад зарим зүйлийг өөрчилж болгоч хэлбэрээ бүхэлд нь өөрчлөвөл кино зохиол биш болно гэсэн үг юм. Сид Филдийн парадигм ёсоор кино зохиолыг 3 бүлэгтэй байх бөгөөд эхлэл болон тайлал хэсэгт тус бүр зохиолын 30%, үндсэн хямрал хэсэгт зохиолын 60% бичигдэх ёстой гэж үздэг байна. Сид Филдийн парадигмын дагуу эхлэл хэсгийн төгсгөлд зохиолын анхны хямралын цэг, үндсэн хямрал хэсгийн төгсгөлд удаах хямралын цэг нь тохиолдох ёстой гинэ. Түүнчлэн үндсэн хямралыг хэсэх нь дотроо 2 дэд хямралын хэсгийг агуулна. Харин тайлал хэсэгт зохиолын эргэлтийн цэг тохион хэмээн нарийн зааж өгсөн байдаг байна. Энэхүү парадигм Холливуудын арилжааны киноны зохиолын гол бүтэц бөгөөд өдгөө дэлхийд даяар тархаж кино зохиолын хамгийн хүлээн зөвшөөрөгдсөн бүтэц номлол болоод байна. Сид Филдийн парадигмтай төстөж өгүүлэмжийн хөгжүүлэлтэд илүү анхаарсан бас нэгэн бүтцийг Кристофер Воглер зохиолчийн аялал номондоо гарган тавьсан байна. Уг номынхоо дадлагын хөтөж хэмээх бүлэгт Кристофер Воглер алдарт домог зөөж Жозеф Кэмпбеллийн Баатрын аялал хэмээх санааг хөгжүүлэн кино зохиолын бүтэц зүй тогтлын ерөнхий зураглалыг гаргаж тавьжээ. Тэрээр бүх зохиолын баатруудад тохиолдох үйл явдал нь үнэн хэрэгтээ аялал байдаг гэж үзээд Баатрын аяллаа 12 шатыг 3 бүлэгт бүтцтэй уялдуулан тодорхойлсон нь ихээхэн сонирхолтой юм. Жүжиг кино зохиолын хамгийн чухал бүрэлдэхүүн бол харилцан яриа юм. Харилцан яриаг хэрхэн хөгжүүлснээс тухайн зохиолчийн ур чадвар харагдах бөгөөд зохиолын ирээдүйч ихээхэн шалтгаалдаг гэж үздэг байна. Үүнээс улбалаад зохиолын агуулгыг хэрхэн хөгжүүлсэн нь харагдана. Үүгээр бид тухайн зохиол өөрийн төрөл жанраа хэрхэн барьсан, зохиол хэрхэн бүрэн төгс бүтээл болсон эсхийг үнэлэх боломжтой юм. Намрын шин заврууд ирлээ. Улаанбаатар дэлгүүр. Торг мэт намарсан ус. Булбрай зөөлөн арсны минь нууц. Тав тухтай орчин. Би өглөө бүр гайхалтай сайхан амарснаа. Өдөш бүр тухтай байдлаа мэдэрдэг. Хамгийн тухтай газар хайр үргэлж бэлхдэг. Тав тухтай орчинг бүрдүүлэх тавилгаа хэрэглээний зээлээр аваарай. Дэлхийн алдар Tommy Hilfiger брендийн 2018 оны намар өвлийн шин заврууд ирлээ. Энэ чирэгчтэй зөвхөн бацын хөдлөлөө зарлаа. Улаанбаатар дэлгүүрийн нэг дагуурт. Өнөөдрийн сэтгүүл зүйн талаар бас тантай нэг хоёр хорон бас ярилцъя гэж бодож байна. Таны одоо хуучин ажиллаж исэн тэр үеийн цаг үеч бас өөр байжээ. Дээр нь сэтгүүлчдийн баримтлагдаг ёс зүйч бас өөр байжээ. Өнөөдөр бас цаг үе өөр болжээ. Ер нь энэ хоёрын тухай ер нь та эргэцүүлж бодчих юм уу? Гэхдээ бодлого яг нь ер нь зүгээр ийм л дэх сонь шүү дээ. Одоо ингээд гүр базарч гэдэг юм уу, зол жаргалч гэдэг юм уу, баригч байгаа ч гэдэг юм уу, алтай ч гэдэг юм уу, одоо за манж авчруулах тал баг. Ийм сайн сэтгүүлчдээ одоо ерөөсөө гарч ирэхгүй байгаад байгаа хаад байгаа байхгүй. Залуучууд мөртлөө. Бидний үед ч юм бол хэцүү шүү дээ. Эхлээд эфирд гарахын тулд чинь эхлээд гарна гардаг микрофонтой тий. Дараа нь хажуугасаа гардаг. Тэгээд жил эртээ тэгж явсан дараагаар сайн байц сонирхол үзэгчтэй гэж эфир рүү харж хэлдэг юм байлаа шүү дээ тий. Одоо бол өнөөдөр ажил дээр маргааш эфирд гардаг шахаа болчихсон байхад тий. Тэг яг нь олдвол үлдэнэ гэж нэг үг байна шүү дээ тий. Хэд олдчиход байх шиг байгаа. Дээрэс нэг тийм нэг ерөнхийдөө ингээл бүх юм ингээл яригдахаар зэрэглэх зовлонтой л дээ. Улс төрлөөл
орчих гээд байдаг те. 90 оноос хойш л ер нь нэг тийм одоо Монголын түүхийг аваа үзэхэд зэрэг ч одоо Хүннүгийн үеэс эхлээл Богд хаанд хүртэл хаант оронд байсан биз дээ монголчин тийм. За яг хоо 24 оноос хойш Богд хаангүй болоод явсан ч гэсэн чавилсан ч хаан л байсан, Цэтэн болж хаан л байсан шүү дээ нарийн дээр. Тийм тэгэнгүүт 92 оны үндсэн хуулиар л явчихад 76 толгойтой олгоо авчихсан тийм. Тийм тэгэл нөгөө 15 толгойтой атгаалжин хар мангас биш 76 толгойтой болоод ингээд ер нь бүх юм нэг тийм хачин болцсон юм шиг байгаа юм л да. Энэ бас сэтгүүл зүйтэй холбоотой юм шиг байна. Ягаад нөгөө 76 ч бүгдээрээ телевизтэй байх жишээ нэ тийм ээ. Тийм ээ. Жохон олигарх болох юм бол нэг телевизтэй болж авдаг. Тэгсэн мөртлөө нэг ч кино спонсорлдгүй хийдэггүй тийм ээ. Их сонин штэ. Тэгэл өөрсдөө бол магтах гээд байгаа, өөрсдөө ярих гээд байгаа. Ингээд нэг юм олон тарамдаад тэгээ манай Монголын телевиз одоо хэд ч байдгийн тоогоо алдсан штэ тийм. Нэг юм сонирхолтой судалгаа гарсан байсан. Монгол улс нэг хүнд ногдох телевиз сувгийнхаа тоогоор дэлхийд 2 дугаар байранд ордог. Тэгэхээр бас нэлээдгүй өндөрт дээгүүр ороод байна. Энэ олон хэвлэл мэдээллийн хэрэгсэл байх хэрэгтэй юм. Гэхдээ одоо хэрэггүй ч их тааш юм. Ер нь л одоо бүх юм нэг юм болчиход байгаа шүү дээ. Олдвол өлдөнө гэж бүр үгтэй шүү дээ. Тэгэл нэг олон болчихсон. Тэгэл бүгдээрээ үндсийн телевизээс салж гарсан улсууд шүү дээ. Тэгэл нэг телевизэд нэг юм уу хоёр л гайгүй сэтгүүлч байдаг те. Тэгэл бусдын тэгсэгээл ингээд тарчихсан л байгаа юм л да. Тэгээд тэгэхээр зэрэг тэгээ энийг олон юм чи хүн үзэхүүгүй юу гэдэг асуудал байгаа байхгүй юу? Хэн үзэж байгаа юм бүүмэд хийгээд идэг. Тэгээд одоо дээрээс нь одоо энэ Facebook, интернет ийм тийм орчсон үед чинь бас хэцүү болчихлоо шүү дээ. Өөтөө юмуд нь Facebook дээр ч юм уу гарчихна. YouTube тавигдчихна. Тийм болохоор зэрэг бол их золонтой л. Тэгээ эний чинь бас л нөгөө нэг л бүхэл юм олон болцсон ил нэг харгаал л. Хитрхи олон л да манайх бол үнэхээр гайхалтай олон. Тэгээд дээрээс нь мэдээж сургалт те. За нөгөө боловсролын систем нь юу болж хувирлаа те. Энэ тэмдэг хувийн сургуулиуд замаа алдсан олон юм болчихсон те. Тэр зүгээр яг үний нүгөө ярихад ингэдэж чинь миний үеийнхэнтэй тааралдаад за чи хаана ажиллаж байна гэхээр нэг сургууль багшилж яах гингүүт за энэ концертын дуусчих боддог байхгүй юу те. Тэгэхээр тэр концертын дууссан хүн маань нэг заасныг нэг оюутнууд чинь 20% авал их юм шүү дээ тийм биз дээ те. Тэгээд нэг ийм л нэг л юм бүх юм ингээд энэ задгаарцнаас л энэ бүх юм үүдэлтэй болов. Жишээ нь Сингапур өдр чинь бол ганцхан том сонинтой ганцхан том телевизэд бүгд базагддаг. Тэгээд тэдгээр нь дотроо салаа явдаг. Гэх мэт нэг тийм төвлөрсөн зохион байгуулалтанд байна шүү дээ, тийм ээ. Тэгэхгүй болохоор дур дураараа бүгд ингээд янз янзаараа одоо Facebook шиг болох гэдэг байгаа байхгүй. Хүн болгон сэтгүүлч юм шиг тийм. Тэгээ нэг ийм байдалтай болохоор зэрэг чинь дэр нь юм чанаргүй болдог. Тийм л юм л да. Нөгөө намайг ажиллаж явах үеийн Монгол телевиз дээр бол их учиртай байсан шүү дээ. Гол хоёрын дээрээ төвлөрчихсөн. Үндсний нэг сүүлдээ нэг 4 5 болоо тэгээд уг нь аштайхан болж ирсэн. Сүүлдээ тэгээ бүр нэмэгдсээр байгаа одоо бүр тоогоо алдсан тий. Ямар телевиз байдгийг бүүмэд одоо бүр тэгээ нөгөөтгөж эргүүлж үзээд бүтэн нэвтрүүлэгч үзэх нөхцөл байхгүй. Тийм болохоор одоо нөгөө нэг интернет рүү их ороод байгаа нь сарахгүй л ягаад бол ухраагаа үзэж болно юуны нөхөд үзэж болно тэгээ олон хүнд амжаад явчихна гэдэг утгаараа л тэгээ яг энэ явандаа тэгээ шалгарлаар тэгээ унах нь унаад алга болох болов гэж бодох юм биш. Гэхдээ эн чинь баг 20 жил улам задраал шүү дээ. Одоо яг би Баабар цэгийн үргэлжил нийтлэлчдэг шүү дээ, тийм. Ер нь ингээл нэг юу ч бичих гэхээр зэрэг явсаар байгаа заавал улс төр рүү ороод байгаа юм. Үнэхээр арга байхгүй болцсон. Одоо Facebook-ээр харал да, тийм. Битүү улс төр тийм ээ. Манайх шиг гэж улс төрт орон байхгүй шүү дээ. Ер нь бараг л байхгүй болов гэж боддог. Гэхдээ яг Америк, Бразил эдгээр бас л тэгдэг юм билээ. Гэхдээ Монгол үеэр шүү дээ. Туж биш дээ. Тэгэхээр энэ нэг юм нэг замбраагүй байдлууд ер нь бүх салбарт л явцсан шүү. Ганц сэтгүүл зүйч биш. Зүгээр Баабар надад хэлжсэн. Гэхдээ би төрөө Баабар өөрөө намайг урьж оруулсан шүү дээ. Юуны төрөө би чамаа нэг урлаг соёл моёл кино минь гоё юм бичих багсан чи тэгээ бас л нэг улс төр бичдэг болчлоо гэд. Одоо тэгэл ярихаар зэрэгэл нөгөө төрөл орчиход байгаа юм шүү дээ. Ягаад гэвэл нэг альва юм чи нэг үндэс гэж байна шүү дээ. Үндэс нь ямар вэ тийм л болох ёстой шүү дээ. Тийм тэгэхээр зэрэг ер нь нэг 92 оны үндсэн хуулиар авчи хачин болцсон юм болов уу гэж боддгийг. Тэгээ энэс ингээд улбалаад бүх салбар л авчи тэр нь явцсан л шиг байгаа юм л. Аливаа юм чин задраад буцаж нийлэх л ёстой л. Тэгээ уран улсын үлгэргээд нэг цонгодог хэттийн зохиол байдаг. Тэр эхлэхдээ тэгдэйн дэлхийн байдлыг харвас салаад удваас ирэхгүй нийлмөө нийлээд удваас ирэхгүй салмаа гэж тий. Тэгэхээр яг хөө тэр чин дэлхийн байдалч биш. Ер нь энэ улс нийгэмч тэр нэг задрал явагдаад байгаа шүү дээ манай чинь тий. Одоо задралаа буцааж яаж салаад удлаа шүү дээ тий. Одоо нийлэх тухай л асуудал дээр нь яригдах л болов. Гэхдээ энийг чинь бас нэг
бодлогоор зохицуулахгүй бол хаа хамаагүй 2 3 аж ахуй нэгж нийлээд нэг дор болно гэдэг бол юу л болно тий. Хэцүү юм л да. Энэ бол айгүй золонд манифестийн хийж байгаа ч биш шүү дээ. Нэлээдгүй цаг хугацаа шаардлагатай байна. Тэгэл байх та одоо бол бөөм өдөрт яадаг юм. Одоо үед болвол нэлээд сайн чамбай бичдэг нийтлэгч нар бол яхааргүй Баабар цэргийн байх шиг бод. Тэр тэр дундаас бас нэлээд тогтцсон Цэнтогоон бичлэг бас их гоё. Таны бичлэг бас их гоё. Баабаргоон бичлэг бас их сонирхолтой гоё. Ингээ харахаар нэг нийтлэгч нар өөр ингэснэ хим маягтай тийм ээ. Одоо жишээ нь Цэнтогоог бол их тийм ёж. Дандаа ингэж яжулдаг тий. Дандаа тийм юугаар одоо таних бол дандаа шүм ийм хурц байдаг. Айгуу тийм одоо шүмж ихтэй тий илүү ийм хурц байгаад байдаг. Энэ одоо бичлэгүүдийн хэлбэр яг хувь хүний зан характераар гарч ийн үү тий. Эсвэл одоо таны ажилласнаар эсвэл зүгээр л энийг өөрөө өөртөө ингэж бий болгоцсон байна бичлэгийн хэлбэрийг. Яг миний хувьд бол яг юм л дээ. Миний их жоохон ярианы маягийн хэллэгтэй ч юм уу тийм шүү дээ тий. Дээрээс нь жоохон нэг кино зохиолрох уу маягийн одоо тийм нэг формат байж магадгүй. Тэгээ энэ яг миний л нөгөө тэгэхээр телевизэд айгүй олон жил ярьсан тийм ээ. Бичгээс их ярина шүү дээ тий. Тэгээд яг тийм болохоор бичгтэй ч гэсэн жоохон ярианы хэлний маяг руу ордог. Яг зүгээр нэг хэл ус жоохон гадралтын хувьд бол нэг гадна дотны янз янзын юмуудыг авч баримтжуулах гэж оролддог. Тийм тэгээд нэг юу ч юм баримтаа ерэн зүгээр сэтгүүлч хүн миний л бодлоор бол бас л төрөлхөл байдаг болов уу гэж боддоо шүү дээ. Нэг бусдад юм хуваалцах гэдэг хүмүүс биш шүү тийм. Өөрт байгаа юм хуваалцах гэдэг тайлбарлах гэдэг. Энэ олон хэвлэл мэдээллийн салбар байгалаа гэдэг чинь сэтгүүлчд байгалаа л гэсэн. Сэтгүүлчд ер нь олон байх нийгэмд хэр нөлөөтэй гэж бодож байна. Та бол сайн сэтгүүлч төрдгөө гэж хэлсэн шүү дээ тийм ээ. Тэг ер нь зүгээр хүн болгонд нэг тийм төрмөл авяас байгаа шүү дээ. Сэтгүүлч нэгдүгээр их сонирч байх хэрэгтэй юм шиг байна. Энэ юу болоод тэр юу болоод байна гэх тийм ээ. Хоёрдугаар их тийм ухаж төнгөдөг байх хэрэгтэй юм шиг байна тийм ээ. Тэгээд юмтай л байх хэрэгтэй болно шүү дээ. Тэгэхээр ингээ тэгээ одоо ингээ харахад нэг тийм сайн сэтгүүл төрж ийн үү гэхээр бас харагдахгүй юм шүү дээ. Ихтэй олдоод л нэг л хүчин тарамдсан л байдалтай л байгаа юм болов гэж бодох юм. Тэгээ над нэг бодлоо гэдэг юм Монголын үндэсний телевиз ямар байвал дээр вэ гэд би ч бас энд чинь ерөнхий продюсер эдгээр хийж ирсэн. Тэгээ надад нэг бүх телевизүүдээс хамгийн сайн нэвтрүүлгүүдийн худалдаж аваад мөнгөний өгч. Тэгээ тэрийг гаргадаг нэг дайджст маягийн те болвол илүү их самбартай болох болоо гэж боддоо шүү дээ. Одоо зарим телевизүүд мэдээг цуглуулж гаргаад байдаг шүү дээ. Тэнийг эднэр тэрэн шиг өөтөө нэвтрүүлгүүдийн гаргаж яваад явуулдаг. Тэгэх юм бол ингээ үндсэн телевизээ үзэнгүүт энэ олон телевизүүдийн хамгийн гайгүй юмуудыг нэг дор үзчих болов гэсэн бодол байдаг шүү дээ. Одоо ч их хэцүү болцсон л байна л да. Үндсэн телевиз чинь бас тэгэл боловсон хүчингү болцсон. Тэгэл ингээл ярихаар ахаад нөгөө сургууль те нөгөө тэгэл нөгөө хувийн сургууль ийм холон байх хэрэгтэй юу за ингээл нөгөө бүгдээрээ мөнгө олох гэсэн те. Тэгээ одоо нэг мөнгө л гэдэг ганц бурхантай болцсон шүү дээ те. Өөр юм байхгүй. Мөнгө л олж юу ч ихэд буцахгүй. Өнгөрсөн зууны 50-аад оны үед телевизийг зохион байгуулах, санхүүжүүлэх арилжааны хувийн олон нийтийн улсын гэсэн 3 үндсэн хэв маяг бий болжээ. 1941 онд Америк нэгдсэн улсын мэдээлэл харилцааны холбооны комисс теленэвтрүүлэгт арилжааны сурталчилгааг ашиглахыг зөвшөөрсөн нь арилжааны телевиз эрчимдээ хөгжөхөд нөлөөлсөн гэж үздэг байна. Энэ онд радио корпорац CBS 2 жилийн дараа Америк нэгдсэн улсын нэвтрүүлгийн 3 дахь томоохон корпорац болох ABC теленэвтрүүлэг явуулж эхэлсэн юм а. Дээрх арилжааны компаниуд телевизийн салбарт шинжилгээ ухаан, техникийн шинэ ололтыг нэвтрүүлж, технологийн шинжилэл хийж Америк нэгдсэн улсын телевизийн үйлдвэрлэлийн манлайлагчид болж байна. Америк нэгдсэн улсад арилжааны телевиз төлөвшөхөд үндэсний телесүлжээ, салбар сүлжээ буюу сүлжээнүүдтэй холбоотой телестанцууд, бие даасан станцууд гэсэн 3 гол хувилбарыг өөртөө агуулсан телекорпорацууд шийдвэрлэх үүрэг гүйцэтгэж ирсэн юм а. Үндэсний телесүлжээ гэдэг нь тэргүүлэх телекомпаниудад хараалагддаг, тэдний удирдлагын дор ажилладаг телестанцуудын бүлэг юм. Өнгөрсөн зууны 80-аад оны үед эфирийн үндсэн телесүлжээ болох NBC, CBS, ABC-тэй 1986 онд медиа магнат Murdoch-ийн үүсгэн байгуулсан томоохон сүлжээ болох Fox нэгт хамтран ажиллах болсон юм.
Мөн Kaplan телесүлжээч үндэсний телесүлжээнд хамаарагддаг. 90-ад оны эхний хагаст Америк нэгдсэн улсад Turner Broadcasting System буюу TBS, Discovery Network зэрэг телесүлжээг хамарсан 60 гаруйд Kaplan телевизийн сүлжээ үйл ажиллагаа явуулж байжээ. Албар сүлжээнүүд гэдэг нь телесүлжээний эзэдийн өмчөнд байдаг. Гэхдээ сүлжээтэд тодорхой гэрээний үндсэн дээр харилцаатай ажилдаг бие даасан станцууд юм. Үүнд гол төлөв өөрийн томоохон үйлдвэрлэлийн баазгүй орон нутгийн станцууд багтдаг. Сүлжээнүүд салбаруудыг арилжааны үндсэн дээр нэвтрүүлгийн хөтөлбөрөөр хангадаг бөгөөд түүнд өөрсдийн арилжааны зар сурталчилгааг оруулахыг зөвшөөрдөг байна. Энэ нь салбаруудыг өөрсдийн хүчээр нэвтрүүлгийн бүх хөтөлбөрийг бэлтгэхээс хөнгөлдөг боловч тэд үндэсний телесүлжээний сурталчилгааг үзүүлэх зорилгоор хамгийн оновчтой цагийг түүний дотор оройн prime time-ыг өгөх үүрэгтэй байдаг юм. 90-ад оны үед үндэсний тэргүүлэх 3 телесүлжээний аль аль нь дунджаар 200 телестанцтай хамтран ажиллаж байжээ. Бие даасан станцууд гэдэг нь ямар нэгэн телесүлжээтэй холбоотой бус нэвтрүүлгийн хөтөлбөрийг өөрсдийн хүчээр бэлтгэдэг. Эсвэл бусад телекомпаниудаас худалдан авдаг. Заримдаа хөтөлбөрийг харилцан солилцдог телестанцууд юм. Арилжааны телекомпаниуд реклам олгогчдоос аль болохоор их мөнгө авах сонирхолтой. Теледэглэгцээр нэвтрүүлж байгаа сурчлагын үнэлгээ нь тухайн компани рейтингээс буюу телекомпани эсвэл тодорхой нэвтрүүлгийг хүлээн авахчдын тоо, хэмжээ, бүтэц бүрэлдэхүүнээс шалтгаалдаг байна. Рейтингийг тодорхойлох аргыг 30-аад оны эхэнд радиод хэрэгэлсэн бөгөөд түүнээс хойш үргэлж боловсронгүй болсоор ирсэн төвхтэй. Өнөөдөр теле нэвтрүүлгийн амжилтын үзүүлэлт нь түүний рейтингийн түвшин болж нэвтрүүлж байгаа бүтээгдэхүүний чанар нь ач холбогдлын хувьд 2 дугаар зэрэгт орох болжээ. Арилжааны телекомпаниуд өөрийнхөө рейтингийг өсгөхийн тулд чанартай нэвтрүүлгээс татгалзаж шоу, асуулт хариулт, урал даанч, цэнгэнд олон ангит кино зэрэг оюуны хэрэгцээ сонирхол өндөр бүс үзэгчдэд зориулсан хөнгөн чанарын нэвтрүүлгийн араас хөөцөлдөх, хүлээн авагчдын сэтгэл зүгээр тоглох хандлага түгээмэл ажиглагдаж байна хэмээн шинжээчид үзэж байгаа юм. Өнөөдөр арилжааны телекомпаниуд тэдний дотор 1955 оноос тогтмол нэвтрүүлэг авуулж эхэлсэн Британийн хувийн нэвтрүүлгийн байгууллагуудын бүлэг ITV 1975 онд Италийн улсын телевизийн тогтолцоог өөрчлөн шинжилсэний дараа үүссэн Берлусконигийн хувийн сувгуудын нэвтрүүлэгтэр өдөртсөн шинж гол байр эзэлж байна. Арилжааны телекомпаниуд эдийн засгийн хувьд туршигтай. Өрөөгөөчтэй ажиллах шаардлагатай нь нэвтрүүлгийн болгоод аль болохоор хөрөнгө мөнгийг хэмнэх зарчмыг баримтлахад хүргэж байна. Тиймээс арилжааны телекомпаниуд өнөөдөр өндөр рейтинг бүхий хөтөлбөр фильмүүдийг олон дахин давтах, сонирхолтой хөгжин нэвтрүүлгийг худалдан авах, нэвтрүүлэг бэлтгэхэд гадны бие даасан уран бүтээлчдийн хамтыг ашиглах, цөөн оронтойгоор ажиллах, нэг хүн хэд хэдэн мэргэжлийн ажил үүргийг хавсран гүйцэтгэх, цөөн хүний хөдөлмөрийг шаарддаг компьютерийн технологиг нэвтрүүлэх замаар дээрх асуудлуудыг шийдвэрлэх чухалчилж байна хэмээн мэргэжилтнүүд үзэж байгаа юм. Ерөн зүгээр яг нэг юм байгаамаа. Энийг хурдтай те элдв юм болж шүү дээ. Facebook харалтаа ингээд ерөөсө секунд тутамд өөрчлөгдөлт. Ийм хурдтай өөрчлөгдөж байгаа ийм орчинд нэг тийм сэтгэлийн тэгшаамланг олох айгүй хэцүү юм шиг байна л да. Элдв юмд ингээд самардчихгүйгээд байдаг. Тэгэхээр зэрэг ер нь бясалгал гэдэг юу юм бэ гэж бодоход бол тийм өөрийнхөө сэтгэлийн тэгшаамланг олох тухай л юм шүү дээ. Тэгээ яг хөө тэгшаамлан болно гэдэг нь хаашаа нэг хөлдөө өгүүлээс амтан болчих гэж байгаа юм биш л дээ. Бүх юм харна шүү дээ мэдэн шүү дээ. Гэхдээ нэг төвлөрдөг. Тэгээ нэг аливаа зүйл нэг хит улаарахгүй жоохон хөндийдүүч юм уу ажиглах тухай юм л да. Зөвхөн яг бясалгал гэдэг нэг ярианы үзүүр гарцсан болохоор яг биш 10 жилийн бясалгалыг хийж ирэл дээ. Бурхан багшийн өөрийнх нь одоо хийжсэн бясалгал тэгээд 500 жил орчим байжгаад алга болоод тэгээд 70-аад оны үеэс эхэлж дэлхийд дээр тарсан. Тийм л бясалгал санаанд өгөх нэвтрүүлэг хийх гэж явбал тэгээд 10 жилийн өмнө хандалгар гэдэг дэлгэж болцсон доо. Айгуу их л ажиллажсэн шүү дээ. Тэгээ хандалгаараа сэтгүүлчил юу намаа нэг цог яваад байгаа чи бурхан багшийн нөгөө 5 газар төрсөн номын хөрдөрөг өссөн гэдэг. Тийм газруудаар тэгээ би нэвтрүүлэг хийх цуг яваад тэгсэн чинь бясалгач нартай цуг яваад очиод 10 хоногийн бясалгалаараа суучдаг байхгүй. Тэгээ бүр ихний 2 3 хоног гэдэг би юунд суучих вэ яаваа гэдэг. Тэгээ яах юм бэ эндэгт очихсан. Тэгээ тэдний гартал би одоо зочд бодлогадаа сууж явах уу. Тэгээд баруун зүгэн чилийн зүгэн чихэн айлын бүү мэддэг газар очихсан юм чинь. Тэгээ суусан. Тэгээ суугаал бол пүүх юм бас байсан юм байна шүү дээ. Урд нь бол нэг
яг могч юм уу аваачууд суудаг юм гэж одоо төсөн чинь хөөрөн байд юм байна гэж мэдсэн. Бясалгал хийдэг хүн болгон арай өөр өнцгөр тайлбарлаад байгаа юм шиг санагддаг л да. Тэгэхээр Төрмөх гэдэг хүний хувьд бясалгал гэж яг юу вэ? Яг бясалгалыг бол ярихад бол нэг дангаар нь одоо баг бүтэн цаг ярьж ижил ойлголцоо байгаа шүү дээ. Тийм болохоор зэрэг бол энд ярихад айгүй хэцүү. Тэгээ би түрүүн товчхонд ярьсан. Яг ерөнхийдөө бясалгалын олон төрлүүд бий. Гэхдээ яг одоо энэ миний хийгээд байгаа энэ випассана гэдэг бясалгал бол нөгөө оргин байхгүй тий. Бус нь одоо хэлбэршүүлсэн модуль дандаа тийм аяг юм байгаа юм л да. Зөвхөн амьсгалаа ажиглах зөвхөн амьсгалаа ажигладаг ч юм уу янз янз бий л дээ. Тэгэхдээ энэ нь жоохон хэцүү. Тиймэрхүү юм их тийм. Хоорондоо өөр. Зөвхөн яг бясалгалын тухайд нэг айгу товчхон энэ товчхон ярих жоохон хэцүү. Тэгээ яг товчхон ярихад нэг юм байдаг. Зөвхөн уг гэж ярьдаг ч хүмүүс те. Угийн өөдгүй юм гээл те. Энэ угаасаа авьяастай. Энэ угаасаа сайн ба штэ. Тэгэл ярьдаг штэ. Тэгээ уг гэдэг бол нэг тийм unconscious mind-ийг хэлээд байгаа юм шиг байна. Тэгээ ил ухамсар, далд ухамсар гэж байгаа шүү дээ. Conscious mind, unconscious mind. Тэгэхээр далд ухамсар юу гэдэг юм бэ гэдэг асуудал байгаа. Ил ухамсар бол ойлгомжтой шүү дээ. Бид нар мэднэ. Далд ухамсар яа гэм бэхээр 5 метр хүүг хариуцж яд юм байна л да. Тэгээ унтдаггүй гэсэн үг. Хэдэж унтдаггүй. Ил ухамсар унтж бол унтна те шин. Шин унтж яхаа захтнууд майжлах шийдэ те. Одоо тэгээд тэгэхээр нөгөө харах, үнэрлэх, сонсох, амтлах те хүртэх гэдэг 5 метр хүү. Энэ бүгд хариу үйлдэлүүд хийж яд юм байна л да. Үргэлж шинэ сайхан үнэртүүд улам их нөртөө санагдана тий. Сайхан хүн харах юм бол хараал юмар санагдана. Муухай юм харах юм бол дург утсан тий. Муухай үнэр бол паа пүү гэл амт. За тэгэл мэдрэх бүгд нөгөө 5 метр хөөгөр ийм хариу үйлдэлийг туж хийж яадаг. Тэгэхээр энэ хариу үйлдэлүүд хийгцээр байгаад ийм л дадалтай юм байна л дээ бид нар. Тэгэхээр зэрэг нөгөө бид чинь дандаа гадагшаа харна шүү дээ. Нүд чинь тийм биз дээ. Гадагшаа харж байгаа. Дотгошоо ерөөсөө хардаг өөрийгөө тий. Тэгэхээр өөрийгөө ингээд төвлөрөөд ажиглана гэдэг чинь энэ хариу үйлдэлүүдийг ажиглаж байгаа л асуудал байхгүй юу. Тэгэхээр үргэлж хариу үйлдэл хийж байгаа хүн тий. 10 хоног дуугаа суугаад бясалгаад ирэхээр зэрэг юу болдгоо гэхээр тэгээ ингэдэм юм байна л да. Нэг бол хүн өнгөрснөө бодоод байдаг юм байна. Гэхдээ тэгэхэд зөтэй гоё байсан шүү гээл тий. Залуу байхад гээл эсвэл одоо гэхдээ тэгэхэд зөтэй би нэг үнэхээр тэнийг хийвэц. Тэгээгүй бол би тэгэх байсан байхгүй юу. Гэхдээ тэр нэг мөн хулгаач гээл ингээл нөгөө хүнд ингээл нэг үл өнгөрсөн. Нэг үл ирээдүг бодоод. За би өстө баяжаад өстө бодаа алгана отор гээл тий. Би тэгэж алдартай болно гэд. Хүн яг өнөө цагт амьдрах болцоотой шүү тийм үстэй тий. Ирээдүйд амьдч чадахгүй шүү дээ. Өнгөрсөнд амьдч чадахгүй. Тэгэнгүүт өнөөдрөө өнгөрсөн ирээдүй хоёр бол ингээд өмүүлээд идэг. Тэгээ энийг ингээд өнөөдөртөө төвлөрөөд ирэхээр зэрэг бусад юмуд ингээд гайгүй болох тийм. Жишээ нэг ирэмхөө жишээ. Хоёрдугаар зүгээр маш энгийн тайлбарлах юм бол нэг юм байгаа. Ам гэдэг нэг юм байна тийм ээ. Хүн чинь хоёр юм байгаа шүү дээ. Хүн чинь бие ам гэдэг. За бие хоолоор тэжээгдэн тийм ээ. Ами юугаар тэжээгдэх гэдэг асуудал гарна шүү дээ тийм. Тэгэхээр ингэдэм юм байна л да. Бүх амьтад зүйлстэй одоо амьтан ургам бол хүн бүгдээр адилхан тийм космик энержи гэдэг сансрын энергиг тэнэглэж идэм байх. Батарей шиг байхгүй тийм. Тэр нь хэзээ авд юм бэхээр хүн унтчих үед авд юм байна. Унтахдаа бүр гүн ойронд орж байгаа үе тийм. Одоо шөнийн 3-4 цагийн үе ч юм уу хайш чинь тийм. Зүүдчихгүй юу ч нэг патарахгүй бол унтж байгаа үе. Тэр үед тэр юу орж ирдэг юм байна л да. Космик энержи хүний бие рүү. Гэхдээ энэний дамжуулдаг юм 40 хэдэн мянган түб одоо судас байдаг гэдэг нь тогтоогдсон тийм. Тэгэнгүүт хоолгүй хүн одоо сар өдөр болдог гэсэн шүү дээ өлсгөлээ хийгээд 2 сар өлсгөн гайхамшиг гэдэг. Зөндөө юм шүү дээ. Нойргүй хүн 3 хоног байхгүй юу? Өсрэл. Тэгэл батарейг унших пидгэл ундаг. Яг бол амийн тэжээдэг батарей байхгүй суудчих байхгүй. Бясалгал хийгээд ирэхэд нөгөө тех шамглан тогтно гэж бид түр яриад байна шүү дээ. Сэтгэлийн тех шамглан тогтоод ирэхээр зэрэг космик энержитэй холбогдож байгаа байхгүй юу? Тэгээ монголчууд ярьдаг шүү дээ. Энэ тэнгэр нь хайцсан юм гээл те. Энэ ч гэсэн тэнгэртэй шүү гээл те. Тэгээ эн чинь бас нэг тийм гаруултай юм байна л да. Зөвхөн манай Монголд бол бүр хүнүүгүй юус эхлээд яг одоо энэ бурхан багшийн бясалгал, бясалгал дэлгэрж ирсэн. Асар эхлүүлсэн. Тэр нь яг үрээ нотогдсон юм бэхээр нөгөө Монголын ардын зүрт зүг нь битүү байгаа байхгүй те. Өөдөө айсан ч бол өөрийн толгой дээр чигшгтэй. Ууруу биеийг зовоон, уул морийг зовоон чигшгтэй. Энд чи бүгдээрээ ганжууд байгаа зүйлсүүд. Ганжуур юу юм бэ гэхээр бясалгалын дараагаар айлддаг номын айлтгуурууд баггүй юу те. Зөвхөн ганжуурыг одоо шинэ манай Ширэндэг багш орчуулад ингээд файлын хэлнэс машин ингээд байна л да. Тэгээд ингээд уншихад энэ төр бол ерөөсөл дандаа эхнээсээ дуустал бясалгал байгаа байхгүй юу? Ерөөсөл бясалгалын тухай байна. Өөр юу ч биш. Тэгээд энэ үеийнх ингээд 2-3 хэлээр нэг авчихсан тийм. Тэгэхээр нөгөө эннийх нь юм алга болчихоор зэрэг нөгөө мухар сүжиг болоод тэгээд нэг зөвхөн энэ онлайн цээжлээд явчихсан нэг ийм том гайл байна л да. Яг ямар үед хийх ёстой вэ бясалгалыг? Ямар ч үеж хийж болно шүү дээ. Одоо тэр 10 хоногийн бясалгал чи үнэгүй шүү дээ. Залуучууд маш их сууж шүү дээ. Одоо ер нь сууж байгаа хүмүүсийн 95-6% нь дан залуучууд болчихлоо шүү дээ. Тэ.
хичнээн эрт номтой учраас хэдэн шинэл өөрт хэрэгтэй шүү дээ. Хөвшөрхөөрөө зэрэг бяцлагдын залуудаа бяцлагдгүй ингэж байхгүй шүү дээ. Яг видео гэдэг нь би нөгөө өдөр болгон хүн өглөө босоод уцaalтай адилхан нэг. Яг өглөө ороо. Тэгээ өглөө босоод нэг цаг, ороо унтахын өмнө нэг цаг ер нь бол хийх ёстой л дээ. Өдөр болгон. Тэгэхээр ерөн зүгээр энэ бурхны ном судруудыг уншаад үзэхээр тэр чигээр бяцлагын тухай л байна. Тэрийг ойлгодог ч хүмүүс бий, ойлгодог ч хүмүүс бий тий. Тэгээ яг төвд рүү ирээ төвд чинь бас их тийм хаанцагтай орон байсан. Тийм учраас нөгөө юу болохгүй юу? Нөгөө төр шашны хослон баригч гэдэг юм бий болол. Тэгэл нөгөө том эренбүүчнүүд нь мэдсэн ч дотроо хадгалцдаг тий. Ингээл явчихсан. Гэтэ төвд чинь бол сүулт шүү дээ тий. Тэгэхээр 2500 жилийн өмнө байсан гэдэг утгаараа тийм тэгэхээр зэрэг бол тэгээ сая Далай лам хамгийн сүүлд ирээд нэг бараг хөөгдөх нь холгүй явлаа шүү дээ тий. Тэгтээ хүртэл ярьсан гол зүйл чинь тэрийг ярьсан шүү дээ. Одоо Випашна гэж бяцлах байна. Энийг л хий. Энэ л одоо яг оригинал нь юм аа. гэдэг оригинал нь захгүй тий. Тэгээ бусдад нь тий янз янзаар болгоо явцсан тий. Тэгээ яг зүгээр айгүй тавчхан энгийн ойлгуулахад нэг юм байгаа. 5 сахил гэдэг шүү дээ одоо лам нарын тий. Одоо амтны ам хөнөхгүй тий хулгай хийхгүй худлаа ярихгүй тий буруу урт зүйлдэхгүй одоо хорт зүйлстэй арх тамхи хэрэглэхгүй гэдэг нэг 5 юм ба шүү дээ тий. Энэ ягаад энэ 5 сахил байдгийг одоо нэг догшин бурхтын дээр байдаг 5 хохимо шүү дээ. Тэг ягаад юм байдгийг гэхээр бүх зовлон энэ 5-аас л үүсэлтэй байхгүй юу? Тийм үст. Удлаа ярих юм бол тэрнээс чинь болж ил асуудал үүс зовлон үүс шүү дээ. Хулгай хийвэл зовлон үүснэ шүү дээ тий. Хүн амтан алвал бас зовлон үүснэ шүү дээ тий. Тэгэхээр энэ 5 сахил гэдэг чинь ёс суртахууны л нэг тийм нэг санкц чих юм уу тий. Үргэлж бодож явах хэвэл зүйл байхгүй юу? Хийж болохгүй хязгаарлах зүйл л дээ тий. Энэ 5-аас л зовлон үүсэж байгаа шүү дээ. Бүх зовлонгууд. Энэ их уртаараа өөрөө ярихад бол мэдээч хэрэг ингээд өчнөд төчнөд ботоор тайлбарладаг зүйл чинь тий. Хэцүү шүү дээ тий. Намайг Дорилгийн Ширэндэ гэдэг. Би энэ Монголын Випашна бяцлаглалын багш хүн байна. Одоо энэ төвөөрөө дамжуулаад Бурхан Буддагийн хийж байсан Випашна гэдэг бяцлаглалыг Монголын ард түмэнд үн төлбөргүй хөргөж байна. Одоо зуны улиралд бол сарда 2-10 хоногийн бяцлал тогтмол явж байгаа. Одоо нэг удаадаа 120 гаруй хүмүүс сууж байна. Тэгээд энэ олон хүмүүс маань 10 хоног энд байх үед үн төлбөргүй бяцлагалд хамрагдана, хоолунд байр бүх юм үн төлбөргүй. Яг тэгвэл энэ Бурхны энэ гайхамшигтай тийм өсгөө сайхан бяцлаглалыг сургаал номыг ямар нэгэн мөнгө төгрөг үнэлэх бол маш буруу. Тэгээд энэ бяцлаглал маань ингээд одоо төвөөрөө дамжаад жилдээ бол энэ жилд бараг 2000 гаруй орчим хүмүүс хамрагдчихсан. Тэгээд зөвхөн одоо Улаанбаатартайгийн төвөөрөө дамжуулаад гадна хөдөөний аймагуудаар бол бид нар бяцлал явж байгаа 11 бяцлаглуудаас явсан. Нийтдээ 21 аймгийн 9 аймагт бол явсан байна. За бяцлал хийн гэдэг бол одоо дэшэл Випашна бяцлаглалыг энэ юу 11 юу заадаг юм бэ гэхээр та бид бол хүн шүү дээ тийм ээ. Хүн хоёр зүйлээс тогтож байгаа. Нэг нь хэцгээс зайсан бие лагшин байна. Нөгөөх нь сэтгэл оюун байна. Бид хүн төрлөخت нь бид бүгдээрээ биенийхээ хэрийг бол угааж мэддэг. Хоёр хоноо усанд ороод угааж мэддэг. Харин би хэртгэхтэй адилхан сэтгэл бас хэртдэг. Тэгэхээр одоо энэ хүмүүс бол одоо орчин шинжилгээ хөгжсөн ч гэсэн биений хэрийг угаах аргыг зааж мэдж байгаа боловч сэтгэлийн хэрийг угаах аргыг бол зааж мэддэггүй. Тэгэхэд дорн дахны энэ Бурхны заасан бяцлал бол тэр сэтгэлийн хэрийг арилгадаг аргыг зааж өгдөг. Тэгээд сэтгэлийн хэрийг арилгадаг аргыг зааж өгөхийн тулд ингэж 10 хоногор энэ вакуум орчинд очиж байлгадаг. Яг тэгэхээр одоо хөлбөл өөрөөр хэлбэл нөгөө хүн одоо Випашна бяцлал сууж үзээгүй хүн бол одоо төрсөөс хойш одоо хүртэл сэтгэлийн хэрийг нэг ч угааж үзээгүй гэсэн үг байхгүй. Тэгэхээр чи насар их хэр байна гэсэн. Тэгэхээр тэрийг арилгахын тулд вакуум орчинд очиж 10 хоног энд байлгаж яж бяцлал явагддаг. За тэгээд анхан шатныхын бяцлал нь бол 10 хоногор байж байгаа. 10 хоногийн хугацаанд юу ерөнхийдөө 3 юм хүмүүс заадаг. Тэгээд ер нь бяцлал сууж байгаа хүмүүс юу шаарддаг вэхээр 10 хоног бяцлалын орчинд байна. Гарч орохгүй эндээ байна. 24 цагийн дээр одоо 10 хоногор байна. Тэгээд бяцлал сууж байгаа хүмүүс хоорондоо 10 хоног хугацаанд ярьдаг. Ярихгүй. Зөвхөн багштай ном үйлчлэгээ тусалж байгаа одоо хүмүүстэй ярьж болно. Түүнээс сууж байгаа хүмүүс 120 гаруй хүмүүс хоорондоо ярихгүй. 10 хоног ярихгүй. Ерөөл 10 хоногт энд ер нь юу болдог вэ гэхээр 10 хоног бяцлал хийж сэтгэлийн маш дээд зэрэгээр амраана. Тэгээ бяцлал нь зөндөө амраа унтуулад байна шүү дээ. Би маш сайхан амарч байна.
Тэгээ 10 хоног цагаан хол идэж байгаа учраас ходоод маш сайхан амарч байгаа. Энд 10 хоног суугаад гарсан хүн ер нь нэг хаваа арал ч юм уу хайнаа аралтай нэг 3 сар амарсан юм шиг л сайхан амардаг. Зөвхөн амралт биш. Дээрээс бас их юм ухаарал ойлгодог тийм. Торго мэт намирсан ус. Булбрай зөөлөн арсны минь нууц тав тухтай орчин. Би өглөө бүр гайхалтай сайхан амарснаа. Өдөш бүр тухтай байдлаа мэдэрдэг. Хамгийн тухтай газар хайр үргэлж бэлхдэг. Тав тухтай орчинг бүрдүүлэх тавилгаа хэрэглээний зээлээр аваарай. Бэлэгт сайн өдрийн бэлэгтэй худалдаа. Электромбараа компьютер, хариуцлага худалдан аваад удаагшаагч, холигч, савником, тосон халаагур, богино долгионы зуух зэрэг олон бэлэгнээс сонгон аваарай. Худалдан авалт бүр бэлэгтэй. Худалдаа цөөхөн хоног үргэлжлэх тул та яраарай. Зөвхөн BSB-д. Шинээр тодорхойлов. VIP Residence. Бизнес өргөжүүлэх, худалдаа үйлчлэгээр эхлэх таатай нөхцөлийг зайсангийн төв зэгт байрлах Golden Buddha зайсан централ зохицолбор танд олгож байна. Худалдаа үйлчлэгээний бүх төрлийн талбайг худалдаалж эхэллээ. Намрын шин загварууд ирлээ. Улаанбаатар дэлгүүр. Айлын татвар тооцоолол, үн тарифын өөрчлөлт, ачаа бараатан хаан явж буй хизээ бүх зэрэг мэдээллүүдийг өөрсдийн платформоор дамжуулан 5 төвд байрлах 90 орны 2000 гаруй агентийн сүлжээг ашиглан амжилттай зохицуулж бизнесийн дэлхийдээ холбох шинэ шийдлийг бид бүтээсээр байна. Захим тээвэр Land Bridge. Mobicom-ийн ирүүлэгч та бүхэн ICT Expo 2018 үзэсгэлэнгийн данхимаар зочилж, шилдэг технологи, шинэлэг шийдлийг үзэж сонирхохын зэрэгцээ. Олон бэлэгнүүдийн эзэн болоорой. Mobicom. Алтан соёмбот туулын хомайд амьдрал тэтгэгч туулын хомойд хагаар цэнгэг богд ханы ингэрт алтан богд цогцолбор сүндэрлэн Art of Construction. Бэлэгт сайн өдрийн бэлэгтэй худалдаа. Электромбараа компьютер, хариуцлага худалдан аваад удаагшаагч, холигч, савником, тосон халаагур, богино долгионы зуух зэрэг олон бэлэгнээс сонгон аваарай. Худалдан авалт бүр бэлэгтэй. Худалдаа цөөхөн хоног үргэлжлэх тул та яраарай. Зөвхөн BSB-д. Шинэ сонголт брэнд тавилгын их дэлгүүрт. Галгуулм Томбадрах хос сууцаан зөрүүлж дуртай тавилгаа өнгөө авах бэлэгтэй худалдаа хийлээ. Айрын төлөө хамгийн үнэтэйгч бэлгэнд өгье. Өнөөдрийн 5 дугаар маргаашийн аз жаргал. BSB Mega Sale. Sony брендийн зургатан PlayStation, Electrolux индукцийн плэдэг, шарах шүгэнд хиншүү сурагч бэлгэнд авч, худалдан авалтын 500 мянган төгрөг дотор хос жаргалдаг суглаа суглан, оноо цуглуулж, хоолны сав, ус услагч, удаагшигч, бүрэн автомат угаалгын машин, зурагт зэрэг олон бэлгүүдээс сонгон аваарай. Mega Sale. Зөвхөн BSB-д. Бизнес өргөжүүлэх, худалдаа үйлчлэгээр эхлэх таатай нөхцөлийг зайсангийн төв зэгт байрлах Golden Buddha зайсан централ зохицолбор танд олгож байна. Худалдаа үйлчлэгээний бүх төрлийн талбайг худалдаалж эхэллээ. Clarins шинэ дабл серумыг танилцуулж байна.
Арсыг залуу байлгах гол 5 нэмшилгээ бүхий хөгжрөлтийн бүх шинж тэмдгийн эсрэг төгс серум нь таны арсыг нэгт хүчил төрөгчөөр хангана, хоёрт нөхөн төлжүүлнэ, гуравт хамгаална, дөрөвт чийгшүүлнэ, тавт шимт хичээлээр хангана. Улаанбаатар их дэлгүүрийн 1-р давхарт Clarins Skin Spa. Acer брендийн намрын урамшууллаар компьютер худалдан аваад Bluetooth чихвч зөвхөн чанга хэрэгжүүлэн бусад гарын бэлгүүд аваарай. Зөвхөн BSB-д. Шинэ сонголт брэнд төлөвлөгөөний дэлгүүрт галгуулм Томбадрах суудсан зөрүүлж дуртай төлөвлөгөө өнгөө бидний хөдөлгөөн хийлээ. Харин төлөө хамгийн үнэтэйгч бэлгэнд өгье. Өнөөдрийн 5 дугаар маргаашийн аз жаргал. Хүний нөгөө ихтгэл үнэмшлийн талаар бас нэг ярих зүйтэй болоо гэдээ бодож байна. Би тэгээд танаас гэртээ орж ирчээд асууя гэж бодож ирсэн. Та хэр шүтлэгтэй вэ? Тийм зүгээр яг шүтлэгийн хувьд бол нэг би чи ерөөсөө бүр огт шүтлэхгүй шахуу байсан хүн шүү дээ. Та юу яг ямар шүтлэгтэй вэ? Яг би буддист л ягаад гэвэл бясалгал хийдэг болохоор буддист л гэж хэлнэ шүү дээ. Барууныхан одоо би буддист гэж яриад байдаг чинь дандаа бясалгал хийдэг хүмүүс шүү дээ. Тэрнээс майн мэгзэн машид байдаг хүмүүс биш шүү дээ. Ричард Гир одоо 40-40 хүн биш Опро гэл одоо тэгэл энэ том жүжигчд бүгдээрээ бясалгал хийдэг болсод л байхгүй. Тэгэл тэрийг буддизм гэдэг байгаа шүү дээ. Тэгээ яг буддизмын хоёр тал байна. Нэг нь онлайн тал, нөгөөх нь практик тал тий. Мэдээж онлайн тал нь бол ном судар, практик тал нь бясалгал ийм л юм байна. Тэгээд яг нэг бясалгал суугаал илүү арай өөр болсон л доо. Зүгээр яг энэ бурхны хүмүүс асууж чи энийг хараал асууж байгаа тий. Энэ зүгээр их сони зүгээр Эрдэнэчилөн гэдэг миний ах байдгийн. Тэгээ уран дархан хүн л дээ. Урлагийн аваа сэтгэлтэй. Тэгээ манайх ч их сони шүү дээ. Манай өвөө ч бас уран дархан байсан. Уран зундуй гэж өөр завхны уран зундуй гэж хүн байсан. Одоо тэр харагдаж байгаа энэ манай өвөгийн цаг шүү дээ. 1892 оны ч цаг. Одоо ажилдаг байл яг хөө. Швейцар цаг тий. Тэгээ энийг болохоор юуны Эрдэнэчилэн надад бэлгэлсэн. Яагаад бэлгэлсэн гэхээр өөрөө энэ балбын дархны хийцэлтэй айгуу сайн хийц. Тэгээд юуны өөрөө манер нэг балб дархантай найз. Тийм тэгээд тэрэндээ өөрийнхөө юм бэлгэлэнгууд нөгөөх нь өөрийнхөө хийсэн бүтээлээс бэлгэлсэн юм байна л. Тэгээд Пүрбот дууг нь өгсөн чинь Пүрбот надад арай хүндэтгэхэр юм ямар гоё орхон бэ чи энэ хамаатан садны ч юм уу хүндээ өгчхөрөө гэж хэлсэн билий. Тэгээд надад бэлгэлсэн. Тэгээд Эрдэнэчилэн гэснээс би бас нэг зүйл энэ бурхан далиндуулаад ярихад нэг сони юм байгаад байгаа. Тэр хүмүүс боддог байх та энэ яаж амьдрдаг намайг те яг ном момороо ингээд хэдэн төгрөг олдог ингээд тэгдэг гэл юм уу бийл те. А зөвхөн Эрдэнэчилэн одоо нэг тийм сонин үйлдвэр байгуулах гэдэг юм билээ. Одоо 60 гарцсан хүн шүү дээ. Бараг л хөдөлмөрийн Баатар айгүй үнэхээр гайхалтай хүн л те. Тэгээ ерөөс зургатаар гардаг сонин хүн баг. Тэгээ тэр саяхан ямаа нэг дуудаад уулзсан чинь маш их юм хийсэн юмудаа одоо өвлүүлмөр нэгэд. Гэхдээ өвлүүлэхдээ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст өвлүүлнэ гэж ярьдаг. Юу гэсэн үг гэсэн чинь 29 дэх сургууль мургуул дээрээс очиод одоо нөгөө хэл ярьдгүй сонсдгүй хүмүүсээр дандаа тийм хүмүүсийг бэлдээд тэгээд энэ бүх юмудаа тэдэнд зааж сургаж өвлүүлээд тийм гар уулын үйлдвэр байгуулъя. Тэрөө чи бас төрсгүүлийн сургууль төгссөн гар уулын үйлдвэрт ажиллаж исэн бас дархны төлөө юм ойлгоно. Тэгээд надтай хамтраач менежер юм хийгээч гээд. Тийм тэгээд би яг нөгөө цаасныхны ажлуудыг хийгээл яг нөгөө гадаад тодорхой Монгол брендинг гэдэг нэг юм байна шүү дээ тийм. Тэгээ юу байх хэвтэй ингэдэг асуудалч айгүй асуудалтай шүү дээ. Тэгээ одоо яг бүх мөх гэл хэдэн юм ярина л да. Чингис хаан гэл. Тэгэхээр бас энэ уран дарах чинь бас Монгол брендинг мөн шүү дээ тийм. Тэгэхээр бас гадаадын улс орнуудад одоо үзэсгэлэн худалдаа гаргадаг ч юм уу тийм ээ. Тэгээ тэндээ юм зардаг, барьдаг нэг тийм маягийн үйлдвэр хамтарч ажиллах санаатай байгаа юм. Тэгээд та бүхэн ерөөсөө эхлэх гээл дөнгөж л тэгэл Херогийн Баатар бас нэвтрүүлэг хийж байгаа бах. Тэгээд нэг юм ерөнхийд нь ярьж байгаа. Тэгээд энэ засаг төр нь бас нэг дэмжиж өгөх болов уу гэж гойрдвол. Тэгээд саяхан бас нэг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн хариуцсан агентлаг байгуулсан байна шүү дээ. Засгийн газар тийм. Тэгээд тэрний ажилтай ч бас авцалдах болов. Их гоё буянтай ажил юм. Тэгээд чаддаг дуртай юм. Тэгээ бас нэг хэл устай юм байна. Гадна дотны эднэрт нэмэр болох болов гэдэл нэг төлөвлөгөөл одоо цаасын л хийгээл байж. Гэхдээ мэдээж хугацаа орно. Тэр хүмүүсээ чинь аавн сургана шүү дээ. Хамгийн гол нь нөгөөдөлөө чинь дагалдан хийж жилмэлч болдго юм уу. Тэгээ яг одоо нэг 7-8 хүнтэй ажилт юм байлээ. Бүгдийн манер чинь их гоё. Бүгдийн машинтай, бүгдийн орон гэртэй тэр болгоцсон. Тэг сонин хүн манер тийм нэг бас нэг тийм буйн талыг бодсон те. Маш их бурхан хийдэг. Тийм хүн байхгүй. Тэгээ тэрний өгсөн тэр хүний өгсөн бурхан Жанраас бурхан л да. Тэгээ нөгөө төмөн мотор Жанраас гээд энэ нөгөө манай бясалгалын багш Гоенко энэ далаадам хоёр те. Энэ хоёр ч бас хоорондоо уулзж ирсэн.
Тэгээд далаа ламш эрэхтэй энэ бясалгалчин зөв шүү гэдэг. Тэгээ чи бүр 80-аад оны үеэс эхлээд дарамсалаач бясалгалын төв байдаг юм билээ. Амьсгал гэдэг үг маань ам гэдэг үгнээс гаралтай гэдэг. Яг энэ зөвлөлүүдийг сонссон чинь таны ном санаанд ороод байна. Санкара ном. Тий. Санкара тэрэн дээр магадгүй хин нэг нь өөрийнхөө түүхийг бичихтэй тийм илэн талангүйгээр бичсэн түүх бараг байдаггүй болов уу гэж бодож байна. Лачи өнстэй тий. Эм пластик байсан шүү дээ тий. Захимаар. Тэгээд яг хүмүүс бол өөрийнхөө түүхийг бичихтэй ихэнхвчлэн гой талаад үйлгүүд муухай талаа ингээд далтлан нуух маягаар ингэж бичдэг тий. Ер нь бол ихэнх одоо хүмүүсийн өөрсдийнх нь одоо намтар түүхүүд ер нь нэг тийм байдаг. Таних болохоор бүр илэн талангүйгээр бүгдийг нь бичсэн байсан. Энэ санаа ер нь яагаад гарсан? Яагаад ингэж бичих болсон юм? Гэхдээ яг энэ зүгээр нэг тийм сонио ер нь ном бичдэг болгосны марга эхлэлэн ч байж магадгүй. Зүгээр ихгүй юуны Непкогийн гаргасан нөгөө асуух нурууны эмчгээд ном би багадаа уншижсэн ном шинээр гарсан бахаар уншихгүй дахиад. Тэгээ яг тэр чи асар олон жилийн өмнө уншижсэн ном дахиад уншсан ч их сонир санагдаад. Тэгээ нөгөө Нью-Йоркт болоод байгаа үйл явдлууд. Би өөрөө Нью-Йоркт амьдарч байсан учраас тэгээ би Чөтгөрийн хотын тэмдэглэлгээд нэг Нью-Йоркийн тухай нэг ном бичсэн. Минь одоо анхны хэвлэлд гаргасан ном шүү дээ. 5,000 хувилэгдсэн харин дарагдаад одоо дуусч байгаа. Тэгээд дараагаар нь ер нь одоо энийг цааш нь өргөжлүүлвэл яасан гэсэн бодол төрөл тэгэл бүх амьдралаа бичсэн л дээ. Пянз цуглуулаад эхлээл нэг пянзын 8 бацаан дөрсгийн сургууль явж байгаа л тэгэл яваа. Тэгээд бас жоохон эрсдэлтэй ч юм санагдсан тал бийл. Яг нөгөө хүмүүс нь одоо байгаа хүмүүсийн тухай жоо жин тий. Өөрийнх нь тухай дэлэн долонго хамаг байдаг юм аа. Дийлгсэн л дээ. Тэгээ би нэг хэвлэхээсээ нэг жоохон зөрөгшөөгээд ч юм уу. Тэгээд ингэсээр гоо 7-8 жил болчихж байгаа энэ ном чинь. Тэгээ сая л M+ нэг залуучууд уншиг гээд залуу хүнд хэрэгтэй юм уу гэж бодсон юм л дээ. Хайлаар нь тавьсан. Тийм хайлаар нь тавьсан. Тэгээ ийм юм зүгээр яг тэгтэл ингээд их сонь би нэг бясалгалд суучгаад яг би тэрийг нөгөө имэйлээр хүмүүст явуулдаг байхгүй найз нөхдөд. Тийм тэгсэн чинь нэг бясалгал суугаад 10 хоноод гараад ирсэн чинь миний утсаа асаасан чинь утсаар дүүрэн Батлага над руу баахан залгацсан байхгүй. Гайхаад үгүй тулгаа яасан бэ гэд бодлоор уцдахгүй гэсэн чинь тэр чи хаашаа алга очих вэ бясалгалд 10 хоногс тэр чи нэрээ утас муц ярих итгэл хоорондоо ярьдаг л ус тий ярьдгүй шүү дээ. Илгүүдлээ юм шиг 10 хоногс ууш тэгээ. Яасан чи хөрөөд ирэх үү нөгөө яриа байна гэх. Тэгээ би Бангол дээр явуулчихгүй. Тэгсэн чи их сонь ингээд миний нөгөө тэр чинь овоо зузаан ном шүү дээ. Тийм шүү дээ. Тэг ингээд принтерлээд ингээд 4-5-ыг принтерлээд ширээн дээр тавьчих. Манайд би өгсөн байхгүй юу? Имэйлээр. Юуны хайж байгаа гэсэн чи ой би залуучуудаа уншуулж байгаа юм. Айгуу сайн ном байна шүү. Тэр шилхтэй нэстэй муухай зэрэгтэй хамаа намаагүй хамаагаа бичих юм аа гэдэг. Гэхдээ яах вэ? Ямар юмасаа нөх вэ? Би ямар улс төрч биш. Зүгээр л байдаг уран бүтээлч тэгээд гэсэн чинь чи юу миний тухай ном бичвэл ханд чадах юм чи юм шиг байна. Тэгэхээр би хэлсэн байхгүй тийш дээр нь чамайг хамгийн сайн мэдэх сэтгүүлч бол Монголд бий л байх гэдэг. Аргагүй төрсөлийн дунд сургуулиас эхлээд найзалсан. Одоо 40 жил болж байна тий. Тэгээд миний мэдгчэнхэ отлог гэж ном бичсэн байхгүй юу? Хүмүүс ингэж ярьдаг шүү дээ. Онгод ордог. Онгод орохлоор би илүүтэйгээр надаас их юм гаддаг. Их зүйл бодогддог учраас тэр бодлоо буулгаж чаддаг гэдэг ч юм уу. Энэ тал дээр таймаг бодолтой байдаг. Та одоо жишээ нь онгодтой. Таны онгод ямар үед ордог вэ? Яаж мэдэрдэг вэ? Гэхдээ яг онгод би бол жишээ нэг ном уншаад маш сайн ном уншаад асар онгод ордог те. Гой кино үзээд тэгэхээр онгод гэдэг нь миний ойлгосноор бол нэг юу дээ шүү. Нэг далд ухамсарт байгаа файл сэргэж байгаа юм уу те. Тэр сэргээх түлхүүрэн тэр нөгөө ном ч юм уу те. Одоо нэг гой ном уншаад энэ ямар гоё юм бэ гингүүт яг тэрнтэй адилхан юмнууд нь өөрт нь байгаа юм уу далд байгаа юм сэрж гаргахыг л би онгод гэж хэлээд байгаа юм болов. Яг л хүний тархич нь бол маш их тайлагдчихгүй байдаг шүү дээ те. Тэгээд нөгөө битрүү ярьсан conscious mind тэгээд энийн сэргэж ирж байгааг л онгод гэж тийм болов гэж боддоо шүү дээ. Тийм үе үнэхээр юм байдаг. Заримдаа бол бүр яагач бич болдгоо бүр яагач болдгоо үе зөндөө шүү дээ. Заримдаа бол хүн хажуугаас хэлээд өгж байгаа юм шиг
маш урдан явцдаг тий. Тэгэхээр тэр онгод гэдэг чинь тэр нэг халдвар шиг л юм байгаа байхгүй тий. Сэргээдэг тийм л зүйл. Ер нь бол ихэнх хүмүүс тийм л үү. Тэгээ хүний амьдрал их сони юм тий. Та өөрөө урлагийн гэр бүлд төрж өсөөд өөрөө төрслөг урлагийн төрслөг урлагт орж сураад зураачаар сураад дараа нь гар урлал хөөмөл хийдэг болоод ингэж явдаг байж байгаад бичиг өмлчдөг. Тэр их сони. Тэг яг л зүгээр ерөнхийдөө нэг л юм л та урлаг гэдэг нь тий. Гэхдээ яг би чинь телевизэд туслах нэрлэгчээр орсон шүү дээ. Туслахаар ороод тэгэл дариуцаар хийгээл ахмахын нөгөөгээ томчуудыг. Тэгж явж байгаад туслахаас ассент болоод ассентаас найруулагч болоод тэр хоорондоо хулгаагаар бас нэвтрүүлэг хийгээдсэн байхгүй. Редакторын ажил хийгээдсэн. Тэгээд хөгжмийн шуудан эдгээр чинь ер нь болохоо бид нар чинь анх хэлж хийж ирсэн. Би эхэлж хийж ирсэн. Нилээ юмуд биэлдэ товчтолоо тэргээд нэвтрүүлэг гээд. Товчтол тухайн үед нилээн сенсац. Чи бас нилээн л их үзэгчтэй бас нэг гарахт нь бас гудамжинд хүмүүнгүй болдог л байсан шүү дээ. Бас хүмүүс мартсан л байх л та. Тэгэл яг хөө ингээл тийч нөгөө нэг зураач тэн чин дандаа нэг тийм урлаг бас хөгжим ярьдаг. Одоо энэ Guns N' Roses Sinatra-г чинь одоо бид нар л онбот Тука бид нар л анх л тавьж ялаа шүү дээ. Нөгөө юуны сателлит атом байхгүй тэгэхэд чинь орбитийнх нь нөгөө тэрийг барьдаг. Тэрнээс нь бид нар чинь мэдчихэн гутаа тэндээс нь хуулж аваад тавьдаг гэсэн байхгүй. Тэгээд нэг баахан рок хөгжим чинь одоо баг ардын дуултлаа явсан чинь бидний хийсэг одоо нүгэл чинь дуул явдаг байсан шүү дээ. Тэгээд дөнгөж орж Guns N' Roses яг November Rain болоод яваад тэр чинь яг тэнд болж байгаа үед нь зэрэгцээ явж байгаа юм л да. Яг тэгвэл тэр үе чинь MTV байгааг юм чи тийм ээ тий. YouTube YouTube хийж байгаа юм чи тий. Тэр чинь бас нэг тийм хулгайч гэх юм уу тий. Маягаар л хийгдэжсэн ажлууд. Эргээд ингээд бодлоор юмны эхлэлийг тавьсан гэдэг бодлоор бас өөрөөрөө бахархах тийм тохиолдол байдаг байна. Гөөд нэгчдэх гайгүй тэгээд эдвэж. Ер нь хүн өнөөдөртөө амьдрал шүү дээ. Ер нь өчтөр ягаад бол өчтөр гэж байхгүй. Ягаад бол өнгөрцөн учраас тий. Ирээдүг гэж байхгүй. Ягаад бол болоогүй учраас байхгүй. Тэгэхээр тухайн үедээ л хүн амьд юм хийж тухайн үед л байх хэрэгтэй байхгүй. Тэрээс өнгөрснөө бодоод одоо би тэгэхэд мөн лого ажиж ямар ихтэй тэр үеэс хүмүүс март. Юм бичдэг болсон маань нөө хөгжмөөс салдаггүй хүний маань бас нэг давуу тал болсон юм болоо. Нөө дууны шүлгэлөө орж ирсэндээ дууны өврөө ингээд орж ирсэн. 93 оны тэр аниргүй шивнэ гэдэг нэг дуу байдаг шүү дээ. 93 байна уу? Хэдэн бэ? Тэр яг тухайн үед бол залуучуудын дунд нэлээд одоо юм хүчээ авч ирсэн гэж. Тий одоо энд би хэдийн юм одоо эвлүүлээд нэг юм 12 3 дуутай нэг CD гаргасан шүү дээ. Аниргүй шивнэ гэдэг. Одоо таны дуунууд бол Бадруугангаа дуулж гэн, Буйна гэдэг дуучин дуулж гэн, хин насан тогтоох Сара, Ариуна ер нь топ гэж хэлж болох хүмүүс баг ихэнх дуулж шүү. Яг энэ ийм төвхтэй хараа телевизэд би ороод нөгөө хөгжмийн редакцид өөрөө дуртай юм болохоор эхлээд ажилласан шүү дээ. Тэгээ байж хахад явуу хулангийн инхээ гэж нэг мундаг яруу наригч дууны шүлэг бичсэн. Тэгээ одоо манайч одоо мэдхгүй 300 дуутай байна амар шүү дээ. Бөмбөгдөл дөрвөл аюултай мэлтэй чинь бүгдээрээ л мандрын үг шүү дээ. Тийм тэгээд явуу хулангийн инхээ битэр их найз болохгүй юу? Тэгсэн чинь яг би шүлэг мүлэг оролддог байсан. Би чинь бас болорцсон бас нэг оролцож явсан. Одоо яхад ичмээрээ дамжиг л да. Одоо энэ илбэгдүүр хүртэл орж ирсэн шүү дээ. Найргийн даа. Тэгээд байж хахад энэ яа ихэд ихгүй юу. Тэр чи энэ хөгжим аягуу сайн ойлгох. Тэгэхээр чи дууны шүлэг бичвэл шатах юм биш тэг гэсэн байхгүй. Тэгээд үндсэндээ яг яваа хулангийн инхээ миний багш гэж хэлж болно л да тийм. Тэгээ ер нь дууны шүлэг нэг ийм римфтэй байдаг юм байна. Төгсгөл нь толгойн шалгуудтай юм байна гэдэргээд нэг юм ойлгоо. Тэгэл би дууны шалгууд бичиж эхэлсэн. Би гэж боддог байхгүй. Хүн болгоно нэг хин нэгэнд зориулсан дүрмэн мөрт бол байдаг баг гэж боддог байхгүй. Ялангуяа бас өсвөр насны дээр ч тийм үү. Хүмүүдгүй ямар нэгэн байдлаар л хүн болгоно нэг дүрмэн мөрт бичсэн байдаг болов уу гэж бодож байна. Тэгэхээр нөгөө хин нэгэнд зориулж юм хийхлээр бүтггүй зүйл байсан ч бүтдэг юм шиг болдгоо ч гэдэг юм уу тий. Тэгэхээр магадгүй таны бүтээлүүд хин нэгэнд зориулагддаг. Ер нь зүгээр л юм штэ. Юм бичих одоо бүтээл хийх гэдэг бол нэг багтаж ядаад байгаа юмаа гаргах үйлдэл штэ. Бусдад хуваалцах үйлдэл байхгүй. Тэгэхээр мэдээж хэрэг хэн нэгэнд сайн болвол тэр минь уншаасаа гэж бодно л да. Гэхдээ ингээл нэг яг тэрэн зориулаад байна гэж байхгүй л дээ. Бүгдийн нээзэнтэй тийм гэж байхгүй штэ. Ер нь зүгээр яг энэ манай хуучин зохиолч бидний харж байхад бол тийм бий л дээ. Тэгэхээр өөрийнхөө амьдралыг оруулсан ч юм уу дэх байдаг. Тэгээ бусдын амьдралаас ер нь хүнийг сонсох зохиолч ер нь уран бүтээлч хүний гол нууц нь юу гэхээр бусдыг сонсох, хүний амьдралыг ойлгох, тэрийг өөр шигээ хүлээж авч мэдрэх л асуудал шүү дээ. Чи өөрөө л бичнэ шүү дээ. Өөр хүн бичихгүй шүү дээ. Тийм үстэй тийм. Тэгэхээр яг нэг
Ер нь зөвхөн номонд би агаас үеийн үед их өчтөө энэ лөө татгатад явж байгаа нөхөр нэг сони юм байгаа. Номыг хүн ганцаархнаа бичдэг. Уншиж байгаа хүн ганцаархнаа уншдаг байхгүй. Киног бол олуулаад болж болно шүү дээ. Гав ганцаараа л уншин шүү дээ. Тийм учраас нэг илүү тэ аминч яриа юм уу тэ? Илүү тийм сэтгэлийн аминч яриа л юм шиг баг. Ганцаараа суугаа бичдэг нөгөө хүн ч ганцаараа уншдаг болохоор шивнээд байгаа ч юм шиг тэ. Их тийм дотн л яриа юм уу гэж боддоо шүү дээ. Би ч одоо олон дуутай шүү. 30 орчим дуутай. Бүгд л хийд. Яг нөгөө телевизэн боо юм байхгүй да. Тэнд чинь л ингээд жишээ нь одоо юуны амин насны урсгал гэхэд чинь шүү дээ 100 дэрт аяын хийсэн тэ. Тэгээд жүди битэр чинь бас хэмгүү сайхан найз нар байсан. За тэгээд насан тогтох даймын хоёр дуулсан. Тэгэхээр дууч нь 3 залуучтай гэдэг шүү дээ. Шүлэг ай дуучин тэ. Тэгээд яг сараа ариуна ч байгаа шүү дээ. Дурлалчиг асна гэдэг л тэ. Тэс манай шүлэг шүү дээ. Тэгээд л нэг ийм дууны шүлгүүд. Тэгээ хамгийн сүүлийнх нь одоо би нэг тэмүүлэнтэй нийлээд цонхон дээр суусан яа. Тэгээ концерт байлаа нөө Pink Floyd сонсдог өвчтэй юм чи яг нэг ийм хийчих юмсан ингээд тэгээ нэг ийм хэдэн шүлэг бичихэд яваадсан. Ерөөсөө хүмүүс чаддгүй. Тэгж байгаа тарай манай охин тэмүүлгэн дагуулж ирэл. Тэгээ энэ харин одоо удахгүй пянзар гарах гэж байна. Пянз болгож Японд хийж байгаа тийм. Тэгээ пянз сонсдог хүн цөөл. Бослог шатах ажлыг. Энэ ч гэсэн одоо тэгээ шатсан шүү дээ. Тэгээ 60 70 сая төгрөг гаргаж шийсэн. Тэгээд хөдөл бэлгэнд өгдөг шахуу юм болол нэг юм хайшааж байна. Тэгээ тэрийг энийг хийлээ гэд хичнээн шатсан ч гэсэн гол нь нэг хийж байгаадаа их баяртай байдаг байна. Тийм хийж байгаа нь сайхан. Тэгвэл чаддаг ажил юм болохоор тэг одоо өөрчлөлтөө юм чадахгүй шүү дээ. Зохиолч Төрмөнхийн олон жил бодож явсан концепт цомог хийх хүсэл 2013 онд биелэн олж ингэхдээ бүрэн хэмжээний төсөл болж эхэлсэн байна. Аудио цомог, концерт, жүжиг, уран зургийн үзэсгэлэн, кино зэрэг 5 хэсгээс бүтнэ гэж төлөвлөж байсан уг төслийн хамгийн ихнийх нь цонхон дээр суусан ялаа концепт аудио цомог байсан юм а. Цонхон дээр суусан ялааг чи зохиод алж болно. Цохлоод ирсэн үүлийн үрийг харин хэн аргалж чадах вүлээ. Үүлийн үр, зөв амьдрал, ёс суртахуун, дорны гүн ухаан зэрэгт энэ төсөл бүхэлдээ тулгуурлажээ. Яг хөгжмийн тал дээр бол айгүй олон хүмүүс оролцсон. Би яг хүмүүсийн нэрийг одоо яг хэлж мэдэхгүй байна. Уртын дууч одоо морин хуур за тэгээд нэг цонхтой хөгжмүүд гэх мэтчлэн янз бүрийн олон хөгжмөд орсон. Тэгээд ерөнхий яг хөгжимчт нь гэх юм бол одоо ИФО хамтлагийн бөмбөрчин тулгаа, ИФО хамтлагийн бэс гитарчин Тара за тэгээд Fix хамтлагийн Аха тэгээд Swans хамтлагийн гитарчин Хосоо тэгээд би гэсэн ерөнхий бүрэлдэхүүн юм байсан. Тэгээд миний хувьд болохоор бүх аюуд одоо найруулга нь хийсэн. Бүх шүлгийг нь болохоор Төрмөнх ах бичсэн. Тэгэл бид тээр ерөөдөө нийлж аваад хийсэн. Тэгээд энэ ерхий менежер нь болохоор номын ажилласан гэдэг. 12 он хугацаа хаа Төрмөнх ах манай хамтлагт олон санал тавьж ирсэн яах. Ингээд нэг цонхон дээр суусан ялаа гэдэг юм концепт альбом хийсэн надад байгаа. Тэгээд тухайн үедээ бол яг бид нар ч яг тэрийг нэг тоогоогүй тэгээд бас чадахгүй ч юм уу гэж бодоод тэгээд тэр үед өнгөрцөн байсан. Тэгээд дараа нь 13 онд би Төрмөнх ах номтой танилцсан. Тэгээд номоор дамжуулаад дахиад надад санал тавьсан. ийм бага хийсэн чи юуцэн шүлгийг уншаад идэхгүй гэдэг. Тэгээ надаа ерөөдөө энэ санаа агуулга нь утга нь аягүй таалагдсан. Тэгэл ерөөдөө за тэгээд юуцэн нэг 2 дуу хийгээд үзье гээл. Би нэг утсан дээрээ нэг 2 демо хийгээд тэгээд бичээд Төрмөнх сонсгосон. Тэгэл таалагдсан тэгээ хий гээл. Тэгэл ихсэндээ ер нь бол 13 онд ихсэн гэсэн үг. Ер нь нэг юм концепт альбом хийх мөрөөдөлтэй байсан юм л да Төрмөнх анханасаа. Төрмөнх ч өөрөө ингээд янз бүрийн аягүй олон хамтлагуудыг сонсдог. Тэр чинь манай Pink Floyd байна тий. Одоо Pink Floyd ч бас тийм концепт альбом хийдэг. Ерөөдөө нэг юм төвөр дуунууд биш тий. Нэг юм агуулгатай, нэг утгатай нийлээ тэр нэг цомог болдог. Тийм цомог хийсэн надтай байсан. Тэгээд надад ч гэсэн энэ одоо ерөөдөө сэжин маш их таалагдсан. Тэгээд энэ ерөөдөө энэ буддын гүн ухааны одоо ойлголтууд одоо үлийн өөр
мөнх ус гэдэг юм уу тиймэрхүү агуулгын тийм хүсэлтүүд орсон байдаг. Концепт альбом гэдэг нь орчин үеийн хөгжмийн хэлээр шүлэг, утга санааг зангидж, нэг ерөнхий сэдэв буюу нэгдсэн түүхийг зохиомжлон хийсэн студийн цомог юм. Ердийн цомогт янз бүрийн сэдэвтэй, янз бүрийн хэмнэлтэд дуу орсон байдаг бол сэдэвт буюу концепт цомог нь нэг л сэдвээр нэг шугамтайгаар мөн кино шиг, уран зохиол шиг эхлэл, өрнөл, тайлалтай хийгддэг байна. Харин энэ цомог Монголын анхны концепт буюу сэдэвт цомог болжээ. Таны хувьд бол юм бичдэг бичгийн хүн гэдэг маань нэг ёсондоо их чимээгүй, тайван орчинд өөрийгөө сонсож одоо нэг ёсны нэг төрлийн бясалгалаар бясалгалж ийж юмаа бичиж гин гэж ойлгож байна. Тийм. Зүгээр яг нэг авиас гэдэг байгаа шүү дээ. Авиасгүй ярьдаг, зарим хүн дуулдаг, зарим хүн дуулдаггүй, зарим хүн зурдаг, зарим хүн бичдэг тийм. Тэгээ авиас гэдэг үг чи өөрөө санскрит үг юм байна л да. Монгол хэлэнд нутагч гэсэн аб яас гэсэн үг юм байна. Тэгээ энэ юу гэсэн үг юм гэсэн дадал гэсэн үг юм байна. Тэг юунд дадал байх вэ гэхээр урд насны дадал. Тэгээ урд нь төмөн үедээ одоо бичдэгч байсан юм уу те. Дуулдаг хүн бол асар олон төрөлдөө дуулдаг байсан ч юм уу те. Тийм дадал юм байна л да. Тэрээс яг адилхан хоёр хүн байгаа мөртлөө нэг нь авиастай нэг нь авиасгүй байж байгаад идэг шүү дээ. Тэг яг авиасыг эмзэглэл дэргэл янз бүрээр ярьдаг л да. Тэгтээ тийм дадал юм байна өөрөө үг нь. Тийм тэгэхээр яг нэг ер нь амьдралын туршид нэг тийм хүнд нэг тийм дадал суудаг. Тэгээд нэг юм ингээд тогтмол хийгээл ахаар зэрэг тэрний эцэстээ нэг тийм нэг бонус ч гэх юм болж ирдэг л юм уу гэж боддоо шүү дээ. Тийм. Үнэхээр төвлөрлийн хувьд бол тийм төвлөрөл хэрэгтэй. Яг ганцаараа суух орчинд бол илүү сайн болдог. Одоо яагаад энэ хүмүүс ном унших нь багассан бэ гэхээр энэх шууган бужигнаа дотор нь төвлөрч өгөхгүй байхгүй. Ном унших чинь бас их хүн төлмөр шүү. Нарийн бол тэгж ойлгож барих тийм. Тэгэхээр зөв чинь тэр номдоо төвлөрөхийн тулд чимээгүй орчинд ганцаараа тэгээ би нэг ордогтол энэ байгаад дуртай хот руу орох юм тун дургу болсон л яг ажиллахаар орно л доо. Гэтэ одоо бол би цаганд их харан болсон ер нь болж л үгүй юм битээ унших юм айгүй их байна те маш их байна те. Ер нь зүгээр юм шүү дээ. Аливаа хүн өөрийгөө олохоосоо илүүтэй өөрийгөө бүтээх тухайд байхгүй юу? Өөрийгөө хэрхэн бүтээх вэ гэдэг л процесс яваад байгаа шүү дээ. Үргэлж бүтээж байгаа байхгүй хүн өөрийгөө. Тийм болохоор зэрэг чинь тэр цагийг сайхан үр дүнгүй өнгөрөөхгүй байх хэрэгтэй. Тэгээ ер нь хүн хүнээр л дутдаг юм байна шүү дээ. Тэрний эцсийн бүлэгт. Тийм биз дээ. Тэгэхээр эцэг чинь хамгийн сайн одоо энэ хөгжимч тэр, киноч тэр, номч тэр аюу сонирхолтой хүмүүс байхгүй тэд нэр. Хийж байгаа хүмүүс маш сонирхолтой хүмүүс. Тийм хүмүүс асар их байна шүү дээ. Тэр Достоевский байдаг юм уу, тэр хэн байдгийн те яг одоо ихэд би бас нэг Мича альбом гэдэг хүний нэг номыг редакторлож байна л да. Америкийн зохиолч 100 сая зарагдсан ч гэлөө амар юм бэл. Тэр эдгээр уншихад бол айгүй гоё. Айгүй сонирхолтой. Маш гоё амьдрал, гоё юм байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь гоё юм хараад дүүрэн шүү дээ. Зүгээр энэ фэйсбүүкээр хэрвээ шиг биш шүү дээ. Айгүй их байгаа шүү дээ. Тэрийг олох хэрэгтэй байхгүй хүн. Тэднийг олоод ирэхэд шүүн давхар өөрийгөө бүтээгээд байгаа мó гэж бодоод байгаа шүү дээ. Тэ? Тэгжээж л бусдад хүрнэ те. Уран бүтээлч гэдэг нэг үг уран гэдгийн үгэнд нь одоо мэдэхгүй. Би бол одоо уран байж чадах болов уу? Тэр бүтээлч гэдэг бол их гоё үг байхгүй те. Хүн болгон бүтээлч байдаг. Ер нь бүтээх ёстой те. Аливаа нэг юм бүтээн штэ. Өөр хөвгдөөс эхлээд бүтээн штэ. Тийм биз дээ те. Эргэн тойрог бүтээж байгаа штэ. Тэгэхээр бүтээлч л байх хэрэгтэй байхгүй. Бүтээж байхын тулд одоо цагтай байх хэрэгтэй байхгүй. Өнгөрсөн цагт бүтэхгүй штэ. Ирээдүйд бүтэхгүй штэ. Одоо л бүтээн штэ. Тийм биз дээ те. Тэгэхээр одоо л төвлөрч чадаад тэгээд ийм их дэлхийгээр дүүрэн ийм сонирхолтой гоё ном, гоё кино, хөгжим ийм их юм байна шүү дээ. Энийг бүгдийг сонсох хэрэгтэй шүү дээ. Нас өрөхгүй шүү дээ. Одоо дэлхийд дээр хэвлэгдсэн номыг давхарлаа хороавал саран төрнө гэж байгаа шүү дээ. Таны номон дээрээс нэг бас нэг юм ойлгосон нөгөө өөрөө бие дагаад англи хэл сурсан. Дээр нь бие дагаад сурсан нөгөө хаалттай нийгэмд байх үед англи хэл сурна гэдэг чинь бас л хэцүү хүнд даваа шүү дээ. Дээр нь бие дааж өөрөө хэл сурна гэдэг. Тэгээ бас залуучуудад бас энэ талаар зөвлөгөө өгөх болов гэж би бодсон. Ягаад тэгэхээр өнөөдөр ингээл сурыг гэдэг нэг юм ингэсэн залуучууд те яг сурах гад яг юу хийгээд байгаа ингээд тэгэхээр юу ч хийгээгүй байж идэв хүмүүс байдаг шүү дээ. Тэр тал дээр бас жоохон зөвлөгөө. Яг миний хувьд бол их айгүй амархалтай нөө хөгжим сонсдог байсан байнгут нөө Pink Floyd юу дуулдаг юм бол энэ Beatles юу гэдээ дуулаад байгаа юм бол гэдэг л юмнаас эхлээл харсан. Гэтэ зүгээр яг би зүгээр их англи хэл тийм сайн ч биш л дээ. Зүгээр ярих хэмжээний л. Тэгтээ зүгээр нэг юм зөвлөгөө гэх юм бол нэг юм л бодогдоод байгаа. Би анх яа сурсан байгвал ярианы дэвтэр шийдэлсэн байхгүй юу?
Ингээл юуны өгүүлбэрүүдээр тий. Тэгэхээр хүн ч үгээр ярихгүй шүү дээ. Өгүүлбэрээр ярина шүү дээ тий. Тэрээс зүгээр үг цэжлэдэг хүмүүс байдаг байхгүй. Бүтэн слагаар цэжлээд явахгүй шүү дээ. Хооронд нь яаж ивлүүлэх юм тий. Тэгэхээр нөгөө how are you гэдэг гурт I'm fine гэдэг ингээд нөгөө яриад байгаа юм тий. Харилцаа яриа тий. Харилцаа тиймийг цэжлэл тэгээд дараагаар мэдээч ойлсон жугаа өөрөөс хүчиг харна өмтө зурлалсан тий. А тэгээд дуртай юм нөгөө сонирхож эхэлж байгаа юм чинь тий. Нөгөө Rolling Stone сэтгүүл мэтгүүлээ уншина үстэй тий. Нөгөө тэгсэл барьдаж байгаа тий. Бүтээч бай гэхлээр мэдээж түүнийг ихсүүлэх хамгийн том ажил нь болов уу гэж бодож байна. Хэлхийн тулд бас л нэг зориулалт шаардлагатай юм. Тэг мэдхгүй би бол одоо нэг өөрийгөө залуусаад сүд болцсон нэг чөмгөө дундарт л тэргээл яриад идэм байл. Миний тэр чөмгөө дундарсан гэж бодохгүй байлгүй. Гэхдээ дуртай л байхгүй юу да. Би өөрөө телевизийн нэвтрүүлэг хөтэлдэг байлаа. Тэрэндээ би дуртай байсан тий. Амар хэппи байсан тий. Тэгэл одоо дараагаар нь янз бүр болол кино руу орлоо тэрэндээ дуртай тий. Одоо ном бичиж чинь эндээ дуртай. Тэгээд өчнөд шин юм уншиж чинь цаг зав гарвал хөгжим сонсож чинь эндээ дуртай л байхгүй юу да. Тэрнээс нэг ч мөнгө дундраад л одоо нэг амтны өмнөөс нэг боо болцсон гэж яриад байгаа хүмүүсийн хараа би инээдрэд шүү дээ. Тийм юм байхгүй шүү дээ. Өөрөө л дуртай байвал гоё шүү дээ. Тэгээд яг хөө нөр нь аз жаргалыг айгүй хэлбэрхэн ойлгож байна шүү дээ. Өглөө ажилдаа айгүй дуртай явдаг тий. Дуртай юм чинь явна шүү дээ. Айгүй хэппи явна шүү дээ. Ороо гэртээ айгүй аз жаргалтай яаран харьдаг тий. Яг бол гэр орондоо дуртай юм чинь гэртээ харин шүү дээ тий. Ингээл болоо шүү дээ. Яг хөө зүгээр миний нэг баримталдаг ч юм уу нэг юм бий л дээ. Ганц шүлэгч битсэн бай, нэг нийтлэж битсэн бай, сүлж удаа бисэж байгаа юм шиг тий. Бүхэл чадвараар тэрэндээ шингээж хийхийг л боддог тий. Тэрнээс яах вэ? Энийг нэг жоохон тэгээ яжлаа да. Тэрийг нэг тэгээ да ирэхээр л халтуур гэдэг юм чинь тэгэл үсч чадах шиг юм л. Тэгвэл өөрөө тэрийг дагаад нөгөө бонус нь орж ирдэг байхгүй юу? А мөнгө олно гэдэг бодоод хийвэл олохгүй л яах юм? Бөө зовлон үснэ үстэй тий. Тэгэхээр ингээд маргааш хүн яриад байгаа байхгүй тий. Одоо л юмдаа төвлөр одоо чи витер нэвтрүүлэг хийж байгаа энэ л сайхан байх хэрэгтэй тий. Зөв юм ярих хэрэгтэй. Тэгэл болоо шүү дээ тий. Тэгээ энийг үдсэн хүн хэппи байвал тэгэл би бас хэппи шүү дээ. Ер нь явж энэ аз жаргал чинь хайр юм биш үү тий. Бусад өгж байгаа өглөг юм биш үү тий. А нөгөөх нь гоё хүн төрөхөр зэрэг үзэж байгаа хүн ч хэппи, ярьж байгаа чи витерч хэппи. Ингээд болоо биш үү тий. А хүнийг насаар нь хэмжихгүй боловсрал мэдлэгээр нь үдсэн тулснаар нь хэмждэг гэж нэг одоо хүмүүс ярьдаг штэ. Тэр утгаараа ер нь боловсроод ингээд юм хум янз бүрийн зүйл үзэж хараад ингээд явж хахад хамгийн сүүлд эцэстээ нийгэм луга хандсан юм хийя гэсэн нэг тийм бодол ингээд хүнд төрдөг юм шиг надад анзаардаг. Танд бас тийм бодол байдгүй. Байлгүй байх үү. Ягаад одоо шинэ Баабар цагийн мэн дээр ягаад юм бичээд тийм тийм ямар ч мөнгө зүрэг байхгүй шүү дээ. Чинь зүгээр л тавьж байгаа шүү дээ. Одоо хобби ч юм уу одоо үүрэг гэх юм да. Нөгөө сэтгүүлч үнэ тийм. Бас нэг зургатаар гарахаа байжгаад би удлаа шүү дээ. Одоо би ингэж ярьслаа гэлгүй лавч жил 2 жил ч болоод. Тийм тэгэхээр яг нэг бас нэг байгаагаас нь бол 2 дуурт нэг тийм нэг совс сэтгүүлчгээд нэртэй юм чинь тийм юм байна шүү. Тэгэхээр нэг ерөн зүгээр ингэ эцсийн бүлэгт надад нэг ийм л бодол төрөөд байдаг болсон шүү дээ. Аз жаргал гэж юу юм бэ тийм. Тэгэхээр байгаа юм бусдтай хуваалцах л хамгийн аз жаргал биш. Тийм ээ. Нэг хуваалцах гэдэг шүү дээ. Өөрийнхөө ойлгосныг, уншсныг, үзснийг тийм ээ. Тулсан амьдралаа юу гэдэг. Тэрийг ингээд хүмүүст тайлбарлаж ярих гэдэг байгаа. Тэр л ер нь айгуу тэрийг хийхээр л хүмүүс тийм илүү аз жаргалтай. Чи өглөг л юм да. Ер нь өөрийгөө олчихвол бусд бүх юм олдсон шүү дээ. Энэ хүмүүсийн хараад хахад машин ч олох юмсан, байшин ч олох юмсан, юу ч олох юмсан гэдэг байгаа байхгүй. Эхлээд өөрийгөө олох хэрэгтэй. Өөрийгөө олчихвол бусд нь олдсон шүү дээ. Тийм л байгаа байхгүй. Тэгээ яг одоо нэг капиталист нийгэм дөрөв ороод өдөрч 25 жил 30 жил явчлаа шүү дээ. Тэр капитал хэрэгтэй л мэдээч хэрэг мөнгөгүй яаж амьдрах. Одоо тэгээд мөнгө бол яашгүй хэрэгтэй шүү дээ. Хүүхдийн сургуулиас эхлээл хоолунд хувцсанаар 9 шид юм те. Тэгэхээр зэрэг бол хүмүүс нэг би мөнгөнд дургу гэдэг яриад худлаа шүү дээ. Яг худлаа яриад байгаа байхгүй те. Дуртай шүү дээ хүн болгон дуртай. Гэхдээ тэр асар их мөнгөтэй болъё л дээ. Тэгээд яах юм? Аваа явах юм уу? Юу ч авч явахгүй шүү дээ. Тийм биз дээ. Чи нэг сайн ном эсвэл сайн кино хийчихсэн байхад чиний үр хөвгт дэлхийн мэлхий болио тэр хүн амтан тэрийг хүмүүжээсүүд болохоо болио л да. Ядаж үр хөвгт чинь миний аав бүтээлгээ үзнэ үстэй тий. Уншин үстэй тий. Тэгэхээр нэг бүтээлч л байх хэрэгтэй юм шиг байна. Хүн болгон бүтээлч яг үнэндээ бол. Тэгэхээр тэрийг л нэг сэтгэлээсээ бүтээх тий. Тэгээ одоо цагтаа л бүтээдэг юм чи одоо л хийх хэрэгтэй шүү дээ. Маргааш өдр гэж яриад хэрэггүй шүү дээ. Маргааш болох ч юм болохгүй ч юм мэдэхгүй шүү дээ. Нариндаа бол. Тийм биз дээ тий. Өглөө уулцсан ороо өчгөө зөндөө дэр шүү дээ. Тийм биз дээ тий. Тийм болохоор зэрэг одоо цагтаа л аз жаргалж одоо цагтлаа байгаа байхгүй. Зовлонч одоо цагтлаа байгаа байхгүй. Тэгэхээр одоо цагт төвлөрж ил сурах асуудал
тийм шиг байна л. Одоо хийж байгаа ажлууд юу вэ? Ном зохиол, кино зохиол. Номны тухайд бол яг нөгөө хөргүүдээ би сурвалж бичиж байгаа түрүү ярьлаа тийм. Дээр нь зөвөр яг нэг тийм хуучин кино зохиолууд эдрээ арман ном болгож байгаа. Тэгээд нэг түүхэн гурвамсан арман эхэлчихсэн. Эхнийх нь бол дуусчихсан. Эхнийх нь бол Лэгдэн хааны тухай. Гэхдээ яг нөгөө академик бичлэлтээс жоохон өөр. Академик түүхэн бичлэлтээс нэг бүлэг нь Лэгдэн гэж нэг нэртэй нэг улс төрч маягийн нэг өнөөцөгт байгаа. Гэхдээ 12 онд байгаа нэг дэлхийн шөнө мөн нэг балардаг. 2012 онд. Тэрний тухай юм. Тэрнтэй холбоотой нэг орчин үеийн хүний амьдрал. Тэгээд дараагийн бүлэг нь болохоор зэрэг Жигэл Лэгдэн хааныхаа амьдрал ингээд яваад байгаа байхгүй. Гэхдээ энийг би яагаад гинтхийн төрөө чинь түүхчээд унгаа гэвэл сод үлэг гэдэг нэг залуу бий. Синтетсэн хатад дэргээд ном гаргасан тэр чих сонин залуу 14-өөс 17 наснд Юан улсын судрыг биччихсэн тэр тийм хятад хэлтэй, англи хэлтэй залуу л да. Тэгээд хятад хэл дээр маш их тийм түүхэн их сурвалжууд байдаг юм байна шүү дээ. Жишээ нь Тогоон Төмөр хааны тухай ихэд 30 хэлтэр жааш их шиг тийм. Тэгээд Юан гүрний үеийн тэгээд яг Улзыбаатар төрийн шагналтад тийм битээр ч бүр багын найз нар л да. Тэгээд би түүх их сонирхол л да ер нь уншдаг. Тэгээ яг нөгөө их сурвалжуудыг нөгөө содоо олоод тэгээ хоёулаа хамтарч бичээд хоёулаа нэрээ зэрэг зоогод тэгээ эхнийх нь Лэгдэн хаан хоёрдугаар дэвтэр нь бол Эсэн тайш гуравдугаар дэвтэр нь Тогоон Төмөр гэдэг ийм гурамсан армаа хийчих гээд. За танд маш их баярлалаа. Тэгээд зохиолч Яруу найр сэтгүүлч төр мөхийг үзэгчдүүд бас нэлээд үг сансан болоо гэж бодож байна. Та бас ярилцлага хийх хэлжсэн телевизийн нэвтрүүлэгт оролцоогүй нэлээд хэдэн жил болчихлоо гэж. Ер нь тэгсэн шиг нэг яг нэг Тэмүүлэнгийнхаа нэг нэвтрүүлгийн дундуур нэг жижиг ярьсан баг. Тэгээд болоо. Гэтэ хэд юм уу? Тэгэхээр бас нэлээдгөө сансан мгүүлсэн. За тэгээд бас нэлээдгөө амттай яриаг үзэгчд маань үзэж чадсан болов уу гэж бодож. Тэгээд бидний урилгыг хүлээн авчихсан танд маш их баярлалаа. Сонирхолтой маш олон зүйлийн талаар ярилцаж чадсан болов уу гэж найдаж байна. Тэгээд танд уран бүтээлд нь амжилт, амьдралд нь хэрүүлийн хаж байгаа хамгийн сайхан бүхний хүсье. Баярлалаа. Тэгээд үзэгчтэй хандаа хэлэхэд яг нь намайг бас мартдаггүй гэд тоогоо тараад байгаа хүмүүст бол би баярлдаг. Яг бас нэг юм хүн хийндээ бүтээнэ. Яг дөрөвчөөсөө бас гарч эхэлж л байгаа л да. Уншаарай. Тэгж хэлээд одоо ном бичиж байгаа юм чинь тэгээд хүмүүс чинь ер нь яг миний номыг нэг муу аваад энэ л чи дотроо боддоо шүү дээ. PR хийдэг юм бол яадаг юм бол бөөмөд. Тэгээд жоохон өөр өнцгийн бичдэг ч юм уу мэдэхгүй. Замч баярлалаа. За баярлалаа. Урилгыг хүлээн авч ярилцсанд маш их баярлалаа. Тэгээд уран бүтээлд нь өндөр амжилт хүсье. Бас танд эрүүл энхийг хүсье. Баярлалаа. Авиас гэдэг нь дадал гэсэн утгатай үг. Хүн урд наснда дадал болгосон зүйлээ энэ наснда авиас болгон өвлөж авдаг. Одоо цагтаа л аз жаргалтай амьдргээд түүний чиглэл бүрээр ярилцсан ярилцлага танд олон зүйлийг эргэцүүлж бодголсон гэдэгт итгэлтэй байна. Киног заримдаа хүний амьдралаас сэтгэлэн бүтээдэгч хүн киноноос олон зүйлийг ойлгож ухаарч бас суралцдаг нь энэ урлагийн гайхамшиг гэлтэй. Энэ салбар манай улсад дэлхийн хэмжээнд хүртлэх хөгжих боломж нь хомсч гисэн нэвтрүүлгийн маань зочин бууж өгөөгүй бас шантраагүй юм. Харин ч боломж бололцоог эрэлхийлэн уран бүтээлээ үзэгч олон уншигч түмэндээ бичгийн хэлээр хүргэж соён гэгэрүүлэх үйлээ үргэлжлүүлсээр байгаа юм а. Хүн дуртай зүйлээ хийхийн үлгэр юм үзээ. Тиймээс Санчир гарагийн зочин нэвтрүүлгийн үзэгч та хийж байгаа зүйлээ дуртай, одоо байгаа цагта жаргалтай байгаарай. Нэвтрүүлэгтээ минь үргэлж хамт байдаг үзэгч та бүхэндээ баярлалаа. Харин дараагийн зочин хэн байх бол? Торго мэт намирсан үс. Булбрай зөөлөн арсны минь нууц тав тухтай орчин.